Дорогие участники, добрый день. Global Partnership Education буюу дэлхийн түншлэлийн боловсрол гэсэн одоо энэ төслийн маань бас олон улсын зөвлөх оролцож байна. За мөн дээрэс нь ЭХБ бас гадна Юлия Левин одоо Голландас холбогдож байна. За манай төсөл манай энэ өнөөдрийн арга хэмжээ бол орос хэл дээр явагдаж байна. За тэгээд англи хэл рүү орчуулах мөн монгол хэл рүү орчуулах синхрон явагдаж байна. За хүндэт оролцогчдоо COVID-19-с улбатай түүний дараагаас гарсан боловсролын салбарт болон бусад бүх салбарт гарсан томоохон сорилтуудыг даван туулахад бид бол энэ сорилтуудыг даван туулахын тулд энэ төслийг бид нар эхлүүлсэн байдаг. Цахим одоо олон орнууд хэрэгжиж байгаа. За Монгол, Тажикстан, Кыргызстан энийг явуулсан. За тэгээд Монгол улсад болон Кыргызстанд бол их яарта одоо арга хэмжээ авч энэ хэлбэрийн боловсролын одоо аргад болов шилжсэн байдаг. За энэ цайны сургалтын арга бол одоо бас урд өмнө ч гэсэн байсан. Гэхдээ яг энэ ковидын үед одоо боловсролын салбар бүхэлдээ цайны цифровизация школьного энэ үед бол цайны сургалтын энэ гэсэн энэ одоо концепцэд байсан хүндрэлтэй бэрхшээлүүд бол улам бүр тод томруу болж гарч ирсэн. За цахим боловсрол, сургуулийн боловсрол, за мөн цахим боловсрол, багш нарын боловсрол дэвшлүүлэх болон одоо инновац гэсэн одоо хэд хэдэн асуудлуудад одоо бид нар төслийн анхаарлыг хандуулсан. За мөн багш нарт, сурагч нарт болон эцэг эхчүүдэд гэсэн одоо материалуудыг боловсруулсан байгаа. За Юлия Левин тахнамаар оролцож байгаа. Одоо би knowledge lead гэж одоо бид нар нэг энэ Юлияг нэрлэж байгаа. За одоо мэдлэгийн одоо манай тэргүүн гэсэн ийм талбан тушаалтай хүн байгаа маа. За сайн байцгаана уу. За хүндэт мэрэгчл нэгтнүүд, хүндэт бусад оролцогчд та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За цахимаарч гэсэн одоо танаа энэ зөвхөн болж байгаа арга хэмжээнд оролцох боломж олгогдсон туулийг талархаж байна. Цахим сургуулийн сургалтын боловсрол чанарыг сайжруулах Тажикстан, Кыргызстан, Монгол гэсэн гурван орнд одоо хэрэгсэн энэ төслийн одоо үр дүнг танилцуулах юм арга хэмжээ болж байгаа. За би бол KICS гэдэг энэ програмыг нь хариуцдаг байгаа. За энэ бол бас боловсролын салбарт хэрэгжиж байгаа төсөл. Тэгээд энэ KICS гэдэг нь төр яг мэдлэг болон инновац солилцох гэсэн энэ санаачилгыг бол товчлоод одоо KICS гэж нэрлэдэг юм аа. За улс орнуудын хоорондох туршлагыг сурталч зах орнууд одоо нэг нэгнээсээ харилцах энэ бүх үйл ажиллагааг дэмжих зорилготой манай энэ одоо KICS aim up гэдэг энэ санаачилгаан маань хэрэгжиж байгаа юм аа. За Talent Forward гэдэг консорциум
За анахита зэрэг хэд хэдэн байгууллагуудад хамтарч хэрэгжүүлсэн энэ төсөл бол одоо төсөлд хамрагдаж байгаа 3 орны туршлага, хамтын ажиллагааны хамгийн шилдэг одоо арга барилуудыг танилцуулах, суулгах, түүнийг баримтжуулах чад улс орнуудад түгээх гэсэн юм зорилттой байгаа юм аа. За бид бол KICS-ийн зүгээс бол одоо бас буцалтгүй тусламжийг олгож байгаа. Буцалтгүй тусламжийнхаа хөрөнгөөр одоо энэ чиглэлийн одоо судалгаа шинжилгээний ажил хийх, замун дээрэс нь улс орны хэрэгсэл шаардлагыг тогтоох, дараа дараагийн одоо төсөл хөтөлбөрүүдийн саналлыг боловсруулах, үндэсний боловсролын байгууллагууд одоо өөрсдийнхөө орны боловсролын салбарт шинжтэл нэвтрүүлэх гэсэн одоо ийм санаа оноо байгаа болов уу, тэрийг нь дэмжих ийм зорилготой байгаа юм аа. За Таллин форум энэ төслийг амжилттай хэрэгжүүлсэнд нь бол баяр хүргэхийг хүсэж байна. За бусад орнуудын төслийн багууд болон маш идэвхтэй энэ төсөлтөд оролцсон. За энэ дээр боловсролын бодлого ба инновац гэсэн одоо бас баг хурлын зохион байгуулсан байгаа. Энэ болон олон бусад арга хэмжээний үеэр бол багш нар болон одоо энэ гурван оролцогч орнуудын бусад боловсролын салбарын мэрэгчлэнүүд бол сандаа солигдсон байна. За Кыргыз улсын одоо санал болгосон инновацлог арга аргыг бол одоо бас бусад орнуудад сурталчлан танилцуулах зорилготойгоор бол бид нар анхаа төслийг хүлээж цаа мөн бусад зааны сургалтын чиглэлд улс орнуудын гаргасан амжилт ахиц сайн туршлагыг бас сурталчлах зорилготой байсан юм аа. За боловсролын салбар технологийн ололттой амжилтыг авч одоо нэвтрүүлэх замаар боловсролын чанарыг сайжруулах боломжтой. Иймэрхүү төслүүдийг хэрэгжүүлснээр бид одоо боловсролын одоо чанарыг яаж сайжруулах вэ? Гэр дотроо зааны сургалтын боловсролын зааны боловсролын чанарыг яаж сайжруулах вэ гэдэг дээр бол олон сайхан санаа оноо гарч ирэх боломжтой болох нь бол энэ төслөөс бол харагдлаа. За зааны сургалтын хэлбэрээр одоо боловсруулалт бүтээгдэхүүнд даалгадаг багш нар, за мөн одоо энэ хэлбэрээр суралцаж байгаа суралцагчид болоод энэ бүх инновацлог аргууд сайн туршлагаас бол ач тусыг нь хүртнэ гэдэгт бол эргэлзэхгүй байна. За ингээд та бүхэнд төслөө амжилттайгаар өндөрлөж байгаа төслийн багийнхан нь одоо бүгдөө баяр хүргэе. За мөн цаашдынх нь боловсролын салбарт оруулж байгаа хувь нэмрийн энэ ажилд нь бол хамгийн өндөр амжилтыг хүсэн ерөөё. Баярлалаа. Өнөөдрийн та бүхний илтгэлийг төсөн ядан хүлээж байна. За Юлиад маш их баярлалаа. Нээлтийн үг хэлж манай арга хэмжээг ивлүүлсэнд талархаж байна. За интернет тасалтаад байна. За сайн байцгаана уу? Та бүхэнд уулзсанаа төлөвлөлийн баяртай байна. Бидний хувьд бол маш их чухал арга хэмжээ болж байна. Энэ арга хэмжээгээ бид удаан хүсэн хүлээсэн одоо бас сайтар бэлдэж зохион байгуулж байна. Боловсролын салбар одоо боловсролын сургуулийн боловсролын одоо Дагестан улсад сайжруулах түн дээр одоо цахим сургалтын одоо энэ хэлбэрт бэлтгэл байдлыг хангах гэсэн ийм одоо санаачлал бол манай улсад хэрэгжиж байгаа. За тэгээд манай төслийн яг энэ зорилгоор бол бид юуны өмнө багш нарт дэмжлэг үзүүлэх явдлага мэдээллийн технологи инновацийг аль болохоор бүрэн дүүрэн дайчилж одоо боловсрол олгох энэ үйл хэрэгцээ нь бол одоо дэмжлэг үзүүлэх, за мөн энэ сургалтын үйл явцыг хөгжлөх, багшийн одоо бас тэр тайлбарлах үйл явцыг хэлбэршүүлэх, хөнгөвчлөх зорилго байлаа. Хоёр дахь бол зорилго нь болох төр энэ зохион байгуулалтын асуудлуудыг бас цэцэрлэг сургууль дэд боловсролын салбарт ч тэр одоо статистикийн мэдээллийг яаж цуглуулах вэ, яаж энэ цуглуулсан мэдээлэлтэй боловсруулалт хийх вэ, за энэ мэдээллийг ашиглаад одоо яаж хамгийн хурдан богино хугацаанд энэ бодлоготой бол одоо бас мэдээлэл болгож ашиглах вэ.
гэдэг асуудлаар анхаартаа хандуулж хэрэгжүүлсэн. За тэгээд гурав дахь нь боллоо одоо сургуулийн хөтөлбөрийн агуулга байж байгаа. За зааны сургуулийн агуулга ангийн тухайд бол одоо бид бол англи хэл дээр одоо энэ материалуудаа болон бүгдийг нь боловсруулсан. За тэгээд энэ материалуудыг бол одоо бид нар одоо багш нарын гарын авлага болгож бэлтгэсэн, боловсруулсан. За эдгээрийг бол одоо бас орчуулж одоо орнуудад бол одоо энэ киргиз хэл рүү бол хөрвүүлж гээ. За хиймэл оюуныг ашиглаад киргиз хэл рүү орчуулж дуусгах ажил бол одоо ерөнхийдөө бас нэлээд ахицтай явж байна. За мөн иргэний нийгмийн байгууллагуудын дэмжлэгтэйгээр манай судлаачтай одоо багийнхаа нүүр их туршлагатай хүмүүс байж байгаа. Эдгээр хүмүүсийнхаа одоо яг энэ яаж мэдээллийн нөөцийг бий болгох вэ? За эдгээрийг системд хэрхэн яаж нэвтрүүлэх вэ? Үе шатаар нэвтрүүлэх вэ гэдэг дээр болоо бид нар одоо санал сайдж байна. За мөн дээрэс нь багш нарын одоо мэдлэгийг дэвшлүүлэх за сургуулиудад одоо энэ сургуулийн энэ арга хэлбэрүүдийг хамгийн өргөнтэй байдлаар нэвтрүүлэх тал дээр болоо та орцож байгаа орнууд төслийн багуудаа бүгд төслөө тайлангаа боловсруулж өгсөн. За манай талбарын байгууллага бол одоо эдгээр тайлангуудыг болоод нэгтгэж бид бол энийг бас та бүхэнд танилцуулах болно. За ингээд миний зүгээс хэлэх зүйл бол үгээр өндөрлж байна. Тэгээд явцын дунд асуулт гарах юм бол би хариулахад бэлэн байна. Баярлалаа. За Лера Мамбаевна, нэгтэй үг хэлсэнд баярлалаа. Бид бас танаас асуух олон асуулт байх бах. Манай оролцогчдоос бас танд хандсан олон асуулт байх байхаа гэж бодож байна. За ингээд бид бол одоо ихтгэл үзрэг ороход бэлэн боллоо. За манай ихтгэлийн эхний ихтгэлийн нэр бол Кыргызстан улсын сургуулийн боловсрол зааны сургуультад бэлэн байдал гэсэн ийм гарч өгсөн байгаа. За манай судалгааны төслийн ажил маань бол дэлхийн боловсролын салбартах түншлэл гэсэн энэ санаачлалын дэмжлэгтэйгээр хэрэгжиж байгаа. За мөн мэдлэг болон инновацийг харилцан солилцох гэсэн энэ хөтөлбөрөөс бол бид нар санхүүжилт авсан. Үүний зэрэгцээ бол Канад улсын олон улсын хөгжлийн судалгааны төв гэсэн IDRC гэсэн энэ байгууллагатай бол бид нар хамтаа специфика уязвимости инновации и поделимся основными рекомендациями. За бид одоо үндсэн зөвлөмжүүдээ бол та бүхэнд танилцуулахад бэлэн болоод байна. Зааны сургалтын хэлбэр бол Монгол, Тажикстан, Кыргызстан улсад боловсролд байгаа одоо тэгш бус байдлыг бууруулах, боловсролын одоо хүртээмжийг нэмэгдүүлэх гэсэн ийм одоо гол зорилготой төсөл байж байгаа. За энэ төсөл маань бол 2021 оноос 2023 онд хэрэгжсэн. За нийтдээ бол 3 одоо байгууллагын хамтарсан одоо консорциум бол энэ төслийг хэрэгжүүлсэн. За тэгээд Кыргызстан улсаас бол Талин форум, Монгол улсаас NNC, Тажикстанаас Анахита гэсэн энэ байгууллагууд хамтарч бид консорциум болж төслийг хэрэгжүүллээ. За манай үндсэн одоо зохицуулагч нар бол бүгдээрөө энд байна. Зарим нь бол яг бичлэн хүрсэн ирсэн байна. Зарим нь бол цахимаар оролцож байна. Тэдгээрийн зэрэгцээ бол одоо бас судалгаа хийсэн банкуудын ахлагч нар одоо бас цахимаар оролцож байгаа учраас хүмүүсээс ирсэн асуултанд бол хариулах боломжтой. За Талин форум бол энэ консорциум дотор одоо тэргүүлэх чиглэлийн хөргийг бол гүйцэтгэсэн. За Монгол улсын NNC байгууллага болон Анахита гээд Тажикстаны төрийн бас байгууллага ийм одоо төрийн бас байгууллагууд 3 төрийн бас байгууллага хамтарч хэрэгжүүлсэн. За төрөө хэлсэнчлэн 3 улс оронд бол хэрэгжүүлж байгаа. За тэгээд бид хаа баг билээ гэдгээ та бүхэн сануулх үүднээс за энэ зураг дээр бол одоо Монгол улс бол
газрын зураг харагд чинь Кыргызстан, Тажикстан хоёр бол одоо хил залгаад манайх бол төвх нэгтэй, за мөн одоо улс төр, нийгэм, эдийн засгийн тухайд бол олон одоо ижилхэстэй зүйлүүдтэй ийм хоёр одоо хурц зэрэг зэрэгтэй улс байгаамаа. За хөдөө орон нутагт оршин суудаг, хөдөө аж ахуй эрхэлдэг одоо үлгүүдийн хүүхдүүдийг одоо боловсруулалтаа хамруулах, за мөн одоо тэр интеграцийг одоо хангах зэрэг бусад асуудлууд бол одоо бас бэрхшээлтэй сайжруулах боловсруу шаардлагатай асуудлууд байна. За Кыргызстан, Монгол улс хоёрын дундчгцэн одоо бас соёл амьдралын хэм маяг болоод их төстэй. Ягагт бол Монгол улс одоо манай хоёр улсаас бол арай хол байна. За Монгол улсын нутаг дэвсгэр бол бараг 8 дахин одоо манай хоёр улсын нийлснээс илүү одоо том байна. Кыргызийн одоо дэвсгэртэй харьцуулах юм бол 8 дахин их байна. Гэхдээ бол нүүдэлчин ахуй соёлоор бол бид нэгтмэл байдаг. За ер нь Монгол улсын бол бүх бүс нутаг Кыргызстан, Тажикстан хоёрын бол одоо бүх бүс нутгаар нь манай төсөл хэрэгжсэн. Зарим судалгааны ажлыг бол бид нар ингээд бас даяараа хийсэн. Монгол улс бол нутаг дэвсгэр удам учраас одоо бас нэлээд тийм зохицуулалтын ажиллагаа шаардлагатай болсон. За Тажикстанд хийсэн судалгаа дээр бол бас зарим хязгаарлалтууд байсан. Яг тоон судалгаа та холбоотой зарим хүндрэлүүд байсан. Тэгээд яг Горно Бадахшан гэж одоо автономт бүсэд бол бид нар яг энэ санал асуулгаа хийж чадаагүй, бусад бүх бүс нутгуудад бол хийсэн. За ямар аргачлалаар бид нар энэ судалгаагаа явуулсан бэ гэж бидгээ танилцуулъя. За гурван үе шат бүхий аргачлалаар бид нар явуулсан. Нэг нь олд төр одоо материалуудыг судалсан, стратеги ямар одоо сургалтын процессыг зохион байгуулахад хүндрэл бэрхшээлүүд байна уу, ямар инновацууд яваа, ямар шилдэг туршлагууд байгаа вэ гэдгийг бол бид нар судалсан байгаа. За хоёр дахь үе шатны дээр нь бол бид нар чанарын судалгаа хийсэн. Бид бол яг нөхцөл байдал нь одоо хүн нэвтэрч ороод зүүн сургалт зүүн дайны сургалтыг явагдаж байгааг бол одоо хэд хэдэн орцогч талуудыг хамруулсан байдлаар бол бид нар хийсэн байгаа. За гурав дахь сургалт нь уучлаарай, гурав дахь судалгаа нь болохоор бид нар фокус группийн ярилцлагуудыг зохион байгуулсан. Гурван орн дээр бол нийтдээ 62 удаа фокус группийн судалгаа хийсэн. За Кыргызстан улсад 26 хийсэн байна. За мөн одоо ажиглалтуудыг бол хийсэн. Кыргызстан улсад 8 хийсэн. Энэ судлаачид маань бол одоо яг одоо сурагчтай өрхүүдэд очиж амьдарсан. За тэнд бол одоо бас ярилцлагуудыг хийсэн. За нийтдээ 44 удаа ярилцлагыг авсан байгаа. Кыргызстан одоо бол 44. За тэгээд энд бол эцэг эхчүүд, суралцагчид, багш нар, бусад зохион байгуулагчдаа, улс орны салбарын бусад ажилтнууд орсон байна. За мөн суралцагчдын дунд бол бид нэг санал асуулга явуулсан. За тэгээд яг одоо энгийн уламжлалт сургалтын хэмнэл мөн одоо зөвхөн сургалтын хэмнэл хоёрын одоо харьцуулсан тийм одоо санал асуулгыг явуулсан байгаа. За мөн багш нарын дунд бид нэг санал асуулгыг явуулсан. Багш нарын дунд сургалт асуулга явуулахдаа бол одоо инновацид хэр бэлэн байгаа, дараа дараагийнхаа цагшны ажилда ямар одоо инновацлог шин одоо арга дадлыг нэвтрүүлэх сонирхолтой байгаа вэ гэдгийг удаа асуусан. За нийтдээ бол 6475 сурагчдын дунд одоо бид нэг судалгаа явуулсан. Мөн өгнөөс бол 3577 нь бол Кыргызстанд байсан. За гурван улс оронд бол 1621 багш нараас бол бид санал асуулга авснаас 896 багшаас бол бид асуусан байна. За нийтдээ бол Кыргызстан улсад 180 сургуулийг бид нар хамруулсан. Гурван улсад бол 387 сургуулийг хамруулсан байна. За манай судалгааны асуултууд ямар асуулт байсан бэ гэхтээ, за эхний багц асуултууд нь болохоор яг эмзэг байдал нь хаана байна вэ? За энэ зайны сургалтанд хамрагдж исэн одоо хүүхдүүдийн тухайд бид нар асуусан. За тэгээд эмзэг байдал нь ямар ялгаатай байв?
хэд хүүхдийн хооронд ялгаа байсан уу? За мөн одоо үндэсний цөмхийн хувьд одоо бас ямар хүндрэлүүд байв? Ямар тэгш бус байдлууд, шинэ төрлийн одоо тэгш бус байдлууд бол бас ажиллагдваа гэдгийг одоо асуусан. За хоёр дахь багт асуулт нь болох тей яг ямар инновацийн одоо практикийг бол та бүхэн зан сургалтанд ашиглаж байна вэ? За мөн цаашид ямар ажлууд хэрэгжүүлэх гээд төлөвлөж байна гэсэнтэй холбоотой асуултууд байсан. За ямар үе шаттайгаар манай ажил явсан бэ гэхээр бид бол эхлээд баримт бичгийн үүтэйгээ танилцах судалгаа болол одоо бид 2021 онд хийсэн. За манай асуумжийн асуулт бол одоо бас яг олон улсын стандартад нийцсэн байдлаар одоо боловсруулагдсан. За бас албан ёсоор баталгаажуулсан байгаа. За ёс зүйн одоо хороо бид нар байгуулад тэгээд энэ судалгаа явуулахдаа одоо бас ёс зүйн одоо ямар нэгэн алдаа бодлого гаргахгүй тулд одоо бид нар бас олон улсын Америкийн одоо энэ аргачлалыг болоо бид нар харгалзан үзсэн байгаа. Ажлынхаа үе шат тус бүр дээр бол бид одоо яамдуудаас босрлын яамдууд Кыргыз, Таджикстаны хоёр одоо босрлын яамнаас болоо дэмжлэг үзүүлнэ гэсэн одоо ийм албан захидлыг бол өгсөн байгаа. Монгол улсын босрлын яамнаас ийм захидал бол заавал шаардлагатай байгаагүй. Яагад гэвэл Монгол улсад бол босрлын чиглэлээр судалгаа явуулдаг одоо яамныхаа дэргэдэх ийм судалгааны хүрээлэн байдаг. Тэр хүрээлэнтэй болоо бид хамтарч ажилласан байна. За урьдчилсан үр дүнгуудыг болоо бид нараа тухай бүрд нь хилэгцэж явсан. За мөн тэгэд өнгөрсөн онд болоо бид нар мөн 21 онд 22 онд болоо бид нар энэ судалгаа энийхээ одоо урьдчилсан дүгнэлтүүдийг одоо хилэлцэж одоо олон тооны юм хилцүүлгүүдийг болоо зохион байгуулсан байгаа. За тэгэхээр дээр болоо бид бас босрлын салбарын холбогдох талуудыг өөрчлөж оролцуулсан байдаг. Өнгөрсөн оны 12 сард бид тусад нь бас юм хилэлцүүлэг явуулаад манай судалгааны үр дүн бол албан ёсоор танилцуулсан. Тэдгээр сонсч байсан хүмүүсээс бол одоо саналиг нь аваад тэдгээр саналуудыг тусгаж бид нар одоо тайлбарга боловсруулсан байна. За босрлынхаа яамд бас энэ дошромт талхад илэрхийлж байна. За бидэнд бол одоо байнгын одоо дэмжлэг үзүүлэхэд бэлэн байсан. За бидний өмнө тулгамдж байгаа гол асуултууд дээр бол дэмжлэг үзүүлэхэд байнга бэлэн байснаа илэрхийлж байна. За мөн дээрэс нь цаашид авах юм бол манай судалгааны дүгнэлтийг бол бас их сонирхон хүлээж авч ирсэнд бол талархаж байна. За та бүхний гарт бол өнөөдөр энэ тайлангууд нь хүрсэн байгаа. За зарим нь ингээ харж авах шиг байна. Тэр энэ улс орон болгон дээр нь бол одоо тайлан маань гарсан. За тэгээд бодлогын одоо мэдээллийн хуудсыг бол бас бид нар боловсруулсан байгаа. Тэгээд тэрийг бол вебсайтын дээр бид нар байршуулсан байж байгаа. Тэгээд бусад сайтууд дээр болов ямар зарчмаар яаж байршуулах вэ гэдгийг бол бид нар бас нь бол мэдэгдэх болно. За ингээд бид харьцуулсан судалгааныхаа тайлангаа бол та бүхэнд албаасаар танилцуулж байна. За энэ сэдв за мөн сэдвийг одоо олон нийтийн одоо сонирхт хүргэх дээрээс оролцогч талуудыг одоо бас татан оролцуулах гэсэн ийм зорилготой байсан. За төслийн хүрээнд их олон арга хэмжээ бид нар зохион байгуулсан. 20 орчим арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Дугуй ширээний уулзалтууд, баг хурлууд, зөвлөлтөх уулзалтууд, ажлын одоо хуралдаанууд нийтдээ бол одоо бас 800 хүн оролцсон. Ийм 20-д арга хэмжээ зохион байгуулсан. Багшийн үүрэг роль, за инновацийн одоо яг зорилго юу вэ? За захимжилт босрлын салбарын захимжилтийн асуудлууд за мөн одоо янз бүрийн талбар дээр босрлын үйлчилгээг үзүүлэх асуудлуудад бид нар анхаарлаа хандуулж энэ 800 хүмүүсийг оролцуулсан 20-д арга хэмжээг зохион байгуулсан. За улс орон дотор болоос одоо эдгээр арга хэмжээнүүдийг зохион байгуулахаас гадна улсуудад бид нар 3 орон хоорондоо урьдчилсан одоо дүгнэлтүүдэд судалгааныхаа ололтыг бол бас олон улсын тавцан дээр бас хилэгдсэн байна. За жишээлх юм бол 2022 онд нэг л одоо илтгэл тавьсан бол бид төв Азид явуулж байгаа судалгааныхаа талаар
явуулсан бол 23 онд бол бид нар бүр татгаа тийм сессий зохион байгуулад 5 презентацыг улс орон болон одоо өөрийнхөө презентацыг танилцуулж ирсэн байна. За энэ шатн дээр бол бидэнд төслийн хэрэгжилтийн төр шатнд бол бидэнд юу ингэ чухал байсан бэ гэхээр одоо зан сурвалтын талаарх одоо материалуудыг боловсруулах асуудлаас бидэнд их чухал байсан. Гурван онлайн багш нарт зориулсан одоо агуулгуудыг боловсруулсан. За тэгээд бид бол одоо 300-аад багш оролцсон 12 сургалт семинарыг болоо зохион байгуулсан байгаа. За энэ дээр бол 300 орчим одоо дандаа багшдүүдийг бас одоо тэр судалгаа шинжилгээ хийдэг хүмүүс оюутнуудаа бол бас энд оролцсон байгаа маа. Цахим ЕОКО гэдэг одоо цахим энэ сургалтыг болоо одоо бас албан ёсоор баталгаажуулаад тэгээд бид вебсайтын дээр тавьсан байгаа. За Монголын манай багийнхны боловсруулсан сургалт нь болох тэр үндэснийхээ одоо тэр портал дээр байршуулсан. За одоо тэрийг болоо хүмүүс авч үзэх боломжтой байгаа. За Тажикийн гаргасан институт одоо тэр багш нарын мэрэгжил боловсруулах институцийнх нь бол өөрсдийнхөө вебсайт дээр байршуулад багш нарт зориулад энийг бас нэлээд болсон байгаа. За мөн олон улсын баг хурлаа формат дээр бол бид нэр төслийнхаа дүгнэлтийг бол танилцуулж ирсэн. Америкийн нэгдсэн улсад болсон 2 удаа одоо харьцуулсан судалгааны боловсролын салбарт харьцуулсан судалгааны төвийн одоо арга хэмжээнд оролцож ирсэн. Замо одоо яг манай энэ оролцогч талуудыг татан оролцуулах кейсүүд, замун цахимжуулалт кейсүүдийг бол дэлхийн том формат дээр бас хөтөлбөртөө оруулсан дараа бид их бахархаж байгаа. За дэлхийн 2030 гэдэг энэ форум бол энэ жилийнх нь бол 24 оных нь бол Кыргызстан болно. За нийтдээ 4 меморандум боёо одоо санамж бичигтэй бол харилцан ойлголтын санамж бичигт бол гар усаг зурсан байгаа. За дээрэс нь одоо мэрэгжил дээшлүүлэх за төслийн багууд маань Кыргызстан, Кыргызстанд бол багш нарт сургалт зохион байгуулдаг төвүүдтэй бол хамтын ажиллагааны юм санамж бичигт гар усаг зурсан. За хоёр одоо соёлцооны одоо харилцан хаяллуудыг зохион байгуулсан Монголын зочид төлөөлөгчд бол Кыргызстанд ирчихсэн. За тэгээд бид бол бас төслийнхөө дүгнэлтүүдийг албан ёсоор одоо эзэмшилгээний сэтгүүлд бол хэрэгжүүлэх гэж байна. За тэгээд олон тооны одоо бас өгүүлгүүдийг бол нийтлүүлэх болно. За нийтдээ 5 эрдэм шинжилгээний өгүүлбэрийг бол бид нэр одоо бас нэр хүнд бүхий боловсролын судалгааны сэтгүүлүүдэд бол хэвлүүлсэн байгаа. За тэгээд эдгээр судалгааны ажлуудын өгүүлбэрийг бол бид нэр Кыргыз, Монгол, Тажик хэлтэй хөрвүүлсэн. За тэгээд үндэснийхээ одоо яг тэр медиа гэдэг платформ дээрээ бол Монгол хөлбэрийг энэ 5 одоо эрдэм шинжилгээний судалгааны ажлынхаа өгүүлбэрийг боловсруулалт орчуулад байршуулсан байгааг бодож донцон тэмдэглэж хүсэж байна. За өнөөдөр бид хэд хэдэн бэлтгэл бэлдсэн байгаа. За бид хамтран ажиллагчид бол одоо бас бэлтгэлүүдэд танилцуулсан бэлдсэн байгаа. За тэгээ одоо би Аймангул Усмановод микрофоноо шилжүүлье. Спасибо большое. За баярлалаа. За өнөөдөр энэ хүү дүгнэлтийн арга хэмжээнд оролцож байгаадад бүлийн баяртай байна. Ажлынхаа үр дүнг танилцуулж байгаадад бүлийн баяртай байна. За хамтын ажиллагааныхаа үр дүн, за харьцуулсан судалгаа, за мөн багш нар болон сургалцагчид одоо зааны сургалтанд бэлэн байна уу гэдэг одоо судалгааныхаа дүгнэлтийг танилцуулъя. За манай санал асуулга бол одоо багш нарч тэр сургалцагч нарч тэр одоо илүү тийм сөрөг байдлаар бол үнэндээ өгсөн байсан. За яагаад гэсэн бэ гэхээр одоо бас хүртээ юмж одоо төдийлэн байсангүй. За зарим тохиолдолд одоо бас цахим мар одоо суралцахад бас технологийн мэдлэг нь байсангүй. За интернетийн хүртээ юмж бас хязгаарлалт байсан гэх жишээний одоо хүндрэлүүд байсан учраас ийм
ерөнхийдөө сүрэг үйлдэлүүд бол гарсан байна. За би даач одоо энэ зайны сургалтанд хамрагдах өөрийнхөө одоо сэргийг зөв зохион байгуулах тал дээр бол одоо бас тэр бие даалтын асуудал дээр одоо хүндрэлүүд байсан. Тийм учраас одоо энэ сургалтыг явуулахад хүндрэлтэй байсан гэж багшнаар хэлжсэн. За тэгээд нийт багш нарын 83% нь бол янз бүрийн түвшинд юун дээр санал нэгдсэн байх. Тэгэхээр зайны сургалтыг нэгтгүүлснээр хүүхдүүдийн одоо мэдлэгийн түвшин болон одоо ур чадварын түвшин бол буурсан гэсэн ийм дүгнэлтийг хэлж байна лээ. За мөн зайнаас одоо сургалт явуулснаар бол одоо хүүхдүүдийг одоо бүрэн дүүрэн бие даалгаж одоо суралцуулах энэ үйл явцыг бол бүрэн хянах боломжгүй байсан гэдгийг бол хэлжсэн. За тэгээд мөн 56% одоо багш нар нь одоо юу гэж хэлсэн бэ гэхээр карантин хөл хорионы үед болол одоо бас одоо хүүхдүүд маань бүх хөтөлбөрөө бүрэн дүүрэн эзэмшиж чадаагүй. За 43% одоо санал асуулганд хариулсан багш нар маань бол одоо бас гэрийн даалгаврыг шалгах одоо тэр агуулгыг оюутнуудтай бүрэн дүүрэн одоо өгөхд бол одоо энэ цайны сургалт бас хүндрэлтэй байсан гэж хариулжсэн. За 91% багш нар болохоор хичээлдээ бэлтгэхэд илүү их цаг зарцуулж ирсэн гэж бас хариулж ирсэн байна. Энийг болоо одоо ердийн уламжлалт протест харьцуулаад үзэх юм бол илүү их цаг зарцуулсан гэж багш нар хариулсан байна. За цахим нөөцүүдийг ашиглалтын тухайд бол бид асуусан. За интернет ашиглаад одоо интернеттэй байдаг одоо олон аргуудыг бол бид нар асуусан. За тэгээд үндэсний одоо iBilling гэж програм мэд ашигласан гэж одоо дийлэнх багш нар хэлж байна. Гэхдээ энэ програмын одоо ашиглалт бол одоо цаар тахал ишүү популярнес намжтнаас хойш бол бас ашиглалт нь буурсан байна. За цахим номын сан гэдгийг бол одоо бас ихэнх орнуудад ашигласан байна. За тэгээд цахимаар одоо сургуульчгээ бол татаж авах. За мөн санарип сабак гэж одоо бас одоо цахим багш нарт зайны сургалтыг явуулж байгаа багш нарт зориулсан одоо бас ийм платформыг бий болгоод тэгээд бүх цахим хичээлүүд видео хичээлүүдийг бол энэ болгоод тэгээд нэгдсэн ийм мэдээллийн сургалтын агуулгын санг бол бий болгосон. Гэхдээ цар тахлын дараа асуудлууд энэ платформыг ач холбогдол уурсан. За платформыг бол шинжлэх байсан. За тэгээд бидний мэдж байгаагаар яам бол одоо шинэ ийм үндэсний платформыг бас бий болгох тал дээр ажиллаж байгаа гэсэн одоо тэр талаараа бас бидэнд дуртай байх гэж бодож байна. Гэхдээ энэ платформ бол одоо манай шинжлэхэн хувилбар нь бол манай багш нар болон суралцагчдад бол хэрэгтэй одоо хэрэгсэл болох байхаа гэж бид найдаж байна. За дараагийн бидний сонирхсан асуудлууд бол одоо онлайн байдаг янз бүрийн хэрэгслүүд болон үйлчлэгчнүүдийг багш нар ашиглаж байгаа юм бэ гэдэгт холбоотой асуултууд. За Google Class гэдэг энэ аргыг за мөн одоо Teams платформыг ашиглаж байсан видео конференцийн одоо Zoom болон Skype-ыг бол бас ашиглаж хичээлээ зааж байсан. За тэгээд ихэнх тохиолдолд бол Zoom-ыг ашиглаж байсан гэдгийг бол багш нар хариулсан байна. За мөн одоо YouTube, Vimeo-гаар бас зарим хэлбэрүүдийг сурцгчдаа хүргэсэн байна. За мөн бид санал асуулга дээр бид багш нараас та нар өөрсдийнхөө мэдээллийн технологийн мэдлэгийг одоо өөрөө үнэлгээ өгчээ гэж хүссэн. Тэрэн дээр бол одоо яг одоо компьютертай ажиллах ерөнхийдөө ур чадварыг нь асуусан. За энэ дээр бол бас багш нарын ур чадвар суралцагчдын одоо тэр ажиллаж байгаа байдал бол харилцан адилгүй байсан. За нийтдээ бол 91% нь болох тэр WhatsApp-ыг ашиглаж байсан. 59% нь болох тэр Zoom-ыг ашигласан байна. За энэ их өндөр үзүүлэлттэй базовыми продвинутыми навыками работы с компьютерами только чуть более половины учителей 56% отметили, что 56% работу на платформах с обратной связью 44%
отметили, что используют сервисы для проведения багшнар бол опросных методов. Ирэх холбоотой одоо юм. Цэглүүдэг ашиглаж ирсэн байна. Тамуу уучлаарай. Умеют использовать лишь 18%. Үлэн технологиор суурилсан одоо Google Drive, OneDrive зэрэг энэ боломжуудыг болов одоо бас тэр болгоон суралцагчид сурагчид болоод ашиглаж чадахгүй байснаас болоод багш нар нь мэддэгч гэсэн одоо энэ ашиглах хадгалсан. Тэгэхээр багш нарын 78% нь болох теэр эдгээр платформуудыг бид нэр мэднэ гэхдээ болон ашигладаггүй гэж хэлж ирсэн. За ингээд Google дээр суурилсан платформуудыг Link нэ мэддэг гэж харагдсан. За багш нарын үзэж байгаагаар бол тахмар суралцж байгаа нийт суралцагчдын 22% нь бол одоо идэвхтэй байсан гэж харагдсан. За 35% нь болох теэр яг өмнө тавьсан зорилготой хүрэхэд бол энэ төр програм одоо мань бол зөвхөн сургалтын програмд бид нар хэмжлэг үзүүлжсэн гэж хэлсэн. За мөн багш нарын өмнө толгоцсон хамгийн том одоо хүндрэл бэрхшээл бол яг цахимаар суралцах дур хүсэл бол суралцагчдад маш бага байсан гэдэг энэ зүйлийг бол хэлжсэн байна. За энэ судалгааны судалгааг бол одоо бид нар явуулахдаа сурагчдаас бол бас их сандлыг нь авахыг хүссэн. За тэгээд зайны сургалт одоо ямар байсан бэ гэдэг дээр бол асуулт асууж яхад бол талаас доош одоо хүмүүс бол 45% нь бол одоо энэ зайны сургалт бол сайн явагдсан гэж хэлсэн. 28% нь бол дуу зэрэг явагдсан гэж харуулсан бахад 20% нь болох теэр одоо яг энэ цахим маар явж байгаа гэж хэлбэл бол бидэнд бол маш их таалагдж байна гэж харуулсан байна. За 86% одоо сурагчдын 86% нь мөн багш нарын 87% нь бол одоо цахим сургалтыг уламжлалт сургалтад харьцуулах тулдаа бас үтэн багтаа гэж харуулсан байна. За энэ багш нар маань одоо энэ цахим сургалтанд гэр бэлэн байна вэ гэдэг дээр болвол одоо олон тооны аргачлалуудыг боловсруулах бид нар бол аргачлал боловсруулад бид нар бас индекс суурилсан одоо юм таван фактор хүчин зүйлийг авч үзсэн юм үнэлгээ явуулсан байгаа. За тэгээд цахим суралцах одоо цахимаар одоо сургалтаа явуулах хичээлүүд боловсруулсан байдал, за мөн цахим харилцаа холбоо, за компьютертэй ажиллах ур чадвар, за илүү одоо гүнзгийрүүлсэн компьютертэй ажиллах ур чадвар, за мөн одоо боловсролын процессыг удирдах системийг ашигласан. Одоо ийм таван хүчин зүйлсүүдээр бодоод бид зөвлөлт тавьсан. За Монголдох одоо бэлэн байдлын индекс бол 78% болсон байсан. Багшны хувьд даа тэгээд 74% нь бол тэр сурагчдын хувьд бол одоо бэлэн байдлын индекс гарч ирсэн байна Монгол улсын хувьд. За сурагчдын үнэлгээ бол багш нарыгтай харьцуулах нь бол арай бага байсан. За тэгтээ үзүүлэлтүүдээр ингээд аваад үзэх юм бол нийт одоо зайны сургалтанд бэлэн байдал индекс болох тэ Кыргызстанд бол 72% гарсан. За сурагчдын хувьд 65% байсан. Судалгаанаас маань үшээ юу харагдсан бэ гэхээр зарим хүчин зүйлүүд бол яг энэ индексэд бэлэн байдлын индексэд нөлөөлж байна гэдэг нь харагдсан. За тухайн багшийн нас, за тухайн багшийн одоо ажилласан жил, за хэдэн чинь одоо олон жилийн эдлийн туршлагатай багш байна уу гэдэг чинь одоо бас бэлэн байдал нь бол өндөрөөр гарч ирсэн байна. За мөн бэлэн байдлын индекс нөлөөлж байгаа бусад хүчин зүйлүүд бол эцэг эхүүдтэй холбоотой байх, за мөн сурагчтай холбоотой байх, за мөн одоо босрал одоо мэрэгчлийнхаа төвшингээ дээшлүүлсэн байдал зэрэг олон хүчин зүйлсүүд бол нөлөөлж байгаа болсон харагдсан. За ямар хичээл заадаг багш нар одоо хамгийн өндөр оноо авсан бэ гэхээр одоо хичээл юу зургийн хичээл одоо дууны хичээл зэрэг одоо эдгээр хичээлүүд бас бага ангийн багш нарын хувьд бол одоо бас энэ бэлэн байдлын индекс нь бол хайрцангуй өндөр
гарч ирсэн болвол одоо биеийн тамир зам одоо бусад хичээлүүдийн тухайд бэлэн байдлын индекс бол дагуур гарсан байна. За мөн эцэг эх бол одоо бас хүүхдүүдийнхээ энэ цахим боловсролт бол анхаарал бага хандуулж байгаа гэсэн үгэнд нөлөөлсөн байна. За ингээд бүс нутаг тус бүрээр нь болоо бид нар заглаад ингээ харах юм бол хамгийн өндөр индекстэй нь бол одоо Наринск мож бүр гарч ирсэн. За хамгийн бага нь бол Жалалабад гэдэг энэ мож их бол хамгийн бага. Энэ бол багш нар өөрөө өөрсдөө үнэлсэн гэдгийг бол би дахин бас та бүхэнд сандрахыг хүсэж байна. Хүсэж байна. Тэгмээ сурагчдын өөрийн өөрийнхөө үнэлсэн нас харах юм бол 86% нь бол Наринск томчд байсан бол 54% та Ошская гэдэг энэ бүсэд бол одоо хамгийн бага байдлаар сурчид өөрсдийнхөө одоо энэ цахим сургалтанд бэлэн байгаа байдлынхаа төвшнийг өнгөрсөн байна. За олон хүчин зүйлсүүд бол энд нөлөөлж ирсэн. За жишээлх юм бол одоо өөрийнхөө цагийг зөв зөвхөн байгуулах, бие даасан байдал зэрэг хүчин зүйлсүүд маш их нөлөөж. За технологитой танил байгаа явдал бол одоо бас багш нарын чадвараас их шалтгаалж исэн. За мөн технологи одоо бас технологитой танилцах явдал бол одоо тэр хүүхдүүд компьютертай юугүй юу, за одоо компьютер дээр ажиллах туршлагатай юугүй юу гэдгээс бол бас шалтгаалж исэн. За цар тахлын үеэрх одоо зайны сургалтын энэ туршлага нь бол бидэнд юг харуулсан бэ гэхээр одоо яг тодорхой бол зорилго бол та яг өмнө тавиаггүй байсан байна. Замун дээрээс нь техникийн хангамжийн хувьд, замун интернетийн хурд, бүтэмжийн хувьд бол бас өөр дутагдал байсан. За мөн мэдээлэл технологийн мэдлэг бол одоо багш нарын дундч тэр сурагчдын дундч тэр мөн тэтгэр сурагчдын эцэг эхүүдийн дунд бол одоо бас одоо харилцан адилгүй байсан нь бол бас энэ нөхцөл байдлыг нөлөөлсөн. За Кыргызстаны хувьд бол яг цар тахал болмогц бол одоо ингээд маш яралтайгаар одоо энэ цахим хэлбэрлүү шийдсэн учраас одоо бас ийм утга төгтлүүд байсан байна. За багш нар сурагчид бол зааны сургалтанд бэлэн байгаа гэдэг дээр бол нэлээд өндөр индексүүд гарсан хэдий ч ихэнх дилинг багш нар илүү дилинг сурагчид бол одоо яг уламжлалт хэлбэрээр одоо сургалтын үйл явцыг явуулахыг бол илүүд үзчихсэн байна. За энэ юу хэлж байна вэ гэхээр өнөөдөр багш нарын мэрэгжлийн ур чадвар бол одоо мэдээлэл технологийн ур чадвараас асаншгүй гэсэн байна гэдэг нь бол харагдчихсэн. За тэгээд боловсролын яамнаас бол одоо бас багш нарт мэдээлэл технологийн мэдлэгийн тухайд бол одоо байх ёстой одоо төвшнийг бол тодорхойлоод тэрийгэ заавал одоо эзэмшүүлсэн байх ёстой гэсэн мэтээр нэвтрүүлж байгаа. За багш нарын бас мэдээлэл технологийн мэдлэг ур чадвар бол тасралтгүй нэмэгдсээр байна. За манай улс бол бас бүх багш нар одоо бүгдөө одоо яг нэг төвшөнд очих нь үгүй гэдэг дээр бол бас хараахан очихгүй байна. Тийм учраас одоо багш нарынхаа мэдлэг дэвшлүүлэх ялангуяа мэдээлэл технологийн ур чадварыг нэмэгдүүлэх талын одоо тэр мэдээлэл дэвшлүүлэх сургалтад багцыг бол үргэлжлүүлэн явуулах хэрэгтэй байна. За багш нарыг бэлтгэдэг дээд сургуулиуд дээр бол энэ хөтөлбөрүүд байдаг хэдий ч эдгээр хөтөлбөрүүд бол одоо бас уян хатан биш, зам одоо байнгын шинжлэгддэггүй гэсэн одоо бас очир төтгөлүүд байсныг илрүүлсэн байна. За бэлэн байдлын индекс хэдий өндөр гарсан ч гэсэн мотивац одоо тэр яг сэтгэл болоос одоо бас яг энэ сурагчдын дунд нэлээд доогуур байна. Энэ юу гэдэг хэлж байна вэ гэхээр дилинг багш нар хэдий одоо мэдээллийн технологийн чадвар чухал гэдгийг бүлээн зөвшөөрч ойлгож байгаа ч гэсэн одоо орчин үеийн багш нар бол одоо бас хэдий одоо энэ мэдлэгтэй байлаа ч гэсэн олон тооны хүндрэл бэрхшээлүүдтэй тулгардаг. За мөн дээрэс нь
одоо яг энэ практик дээр энэ зайн сургалтын арга барилуудыг хэрэгжүүлэхэд бас бэлэн биш байна. Тийм болохоор багш нар өөрсдөө ч гэсэн одоо бас их идэв санаачлагтай байх хэрэгтэй байна. Дээрэс нь одоо талбарын яам нас болвол дэмжлэх хэрэгтэй байна. Сайн байцгаана уу? Энэ арга хэмжээнд оролцож байгаа та бүхэнд бүгдэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бэлтгэлээ үргэлжлүүлье. За, зааны сургалтын явцад одоо бас эмзэг байдал ямар байсан бэ гэдэг дээр багш нар болон сурагчдын талаас нь одоо бид нар ямар зүйлүүдийг олж мэдсэн бэ гэдгийг танилцуулъя. За, Кыргызстаны боловсролын академи багш нарын мэрэгчлэл дэвшүүлэх сургуульд зэрэг бол одоо олон байгууллагууд боловсролын яамтайгаа хамтраад ажилласан байгаа. Гэхдээ уламжлалт одоо эмзэг байдал дээр бас шинэ эмзэг байдлууд бий болсон байна. Интернэтэд холбогдох тал дээр бол тэгш бус байдал, заман одоо цахим тану төхөөрөмж яг хангамжийн тал дээр бол одоо бас харилцан адилгүй байсан. За бүгд энэ чуудыг ашиглах ур чадвар бол бас одоо харилцан адилгүй байгаа нь болохоор яг энэ боловсролын салбар дахь тэгш бус байдлыг бол их тод томруунаар харуулсан. За мөн олон одоо эмэгтэй эрэгтэй хүүхэд, за мөн тухайн хүүхдүүд хаана оршин сууж байгаа гэсэн зэрэг харилцан адилгүй нөхцөл байдлууд үүссэн. Стресс-тест в виде COVID-19. Стрессийн хувьд бол энэ COVID цар тахал бол хүн болгонд багш дээр суралцагчдад ч тэр одоо их стресс болсон. За тэгээд бас яг сургалтынхаа процессыд одоо идэх санаачлалтад оролцох тал дээр бол бас энэ сэтгэл мотивац бол бас нэлээд дараачсан. За мөн багш нар одоо бас төдийлөн бэлэн байгаагүй сурагчдад ч гэсэн одоо яг энэ горилдоо ингэж одоо гин тим шууд одоо шилжчихэд бол одоо бас бэлэн байгаагүй сурагчдын мань одоо 52% нь бол бас энэ одоо хэлбэрт болоо тийм дуртай биш байгаагаа бол илэрхийлжсэн. За нийт эцэг эхүүдийн 61% нь бол одоо бас энэ хэлбэрээр суралцж байгаа хүмүүсд нь бол одоо бас чанар босгын чанар дарагдсан байна гэж харилцсан байна. За сурагчдын аюулгүй байдлыг хангах тал дээр суралцах процессээс гадна одоо багш нар бол эцэг эхчүүдтэй ажиллах их шаардлагатай байсан. Эмзэг байдлыг бууруулах, замун дээрэс нь эцэг эхүүд ч гэсэн одоо тэр мессенжер зэрэг бусад платформ сервисүүдийг ашигладаг мэдлэг одоо дэвшүүлэх шаардлагатай болсон. Багш нарын хувьд ч гэсэн одоо гэрийн даалгаврыг шалгах, гэдгийг гэрийн даалгаврыг хүлээж авах, за сурагчдын хувьд одоо гэрийн даалгавраа хийгээд одоо багш нартай илгээх асуудлуудаар бол бас хүндрэлүүд үүсчихсэн. За ер нь одоо 83% багш нар маань бол одоо яг энэ уламжлалт тогтолтой харьцуулах юм бол илүү их өндөр ачаалалтыг одоо бид авсан гэж харуулсан байна. Мөн илүү одоо нийт асуултанд хариулсан багш нарын маань 48% нь болох теэр бид урд нь хичээлдээ бэлддэг байсан цагаас одоо илүү цагийг байна. Зааны сургалтын маань хичээлийг бэлтгэхэд зарцуулж байна гэж хэлсэн байна. За мөн одоо яг ийм хөл хязгаарлалсан байсан тэр хөл хорийн үеийн одоо бас хүндрэлийг бол олон багш нар илэрхийлсэн байсан. За олон багш нар бас юу гэж хэлсэн бэ гэхээр багш нар одоо яг энэ сургалтын программыг одоо сурагчид маань бүрэн дүүрэн хүлээн авч чадахгүй байна гэж одоо бодсон багш бол 56% байсан. За дээрэс нь одоо бас цахилгааны тасалбал, за интернетийн хүртээмж, интернетийн тасалбал зэрэг хүндрэлүүд, тийм техникийн хүндрэлүүд бол бас их өндөр байсаг гэдгийг багш нар харуулж ирсэн байна. За эдгээр бүх одоо асуудлууд бол
ердийн үед одоо байсан энэ хүндрэл бэрхшээлүүд нь бол яг цар тахлын үеэр улам бүр ил тод гарч ирч одоо олонд танигдсан. За тэгээд энэ нь болохоор одоо бас багш нарын тэнцэг байдлыг улам бүр нэмэгдүүлсэн байна. За 23-аас хэрэгцсэн. Судалгааны дагуу бол одоо нийт багш нарын 20-30% нь бол одоо бас одоо манай сургуульд интернет байдгүй гэж хариулсан байна. За мөн одоо бас 30-аад багш нар бол бас өөрийн компьютергүй одоо хүртэл байсаар байна. За харилцаа холбоонд бол маш их зардал гарсан гэж хариулсан. За мөн дээрэс нь тэнцэг байдал нь болохоор одоо тэр арга зүйн одоо дэмжлэг бас бага байсан учраас одоо багш нар одоо бас тэр дэмжлэг байдал нь улам нэмэгдсэн гэж хариулсан байна. За ажлын байрны талаар одоо бас тодорхойгүй байдал ер нь одоо зааны сургалт одоо яг боддоор ингэдэ хэрхэн яг яваад байна уу? За платформ дээр одоо яг юу болоод байна гэдгийг бол багш нар төдийлөн сайн мэдэхгүй байсан нь бол бас багш нарын дэмжлэг байдлыг нэмэгдүүлчихсэн байна. За дэмжлэг байдлын тухайд ярих зааны сургалтын сурагчдын одоо эмзэг байдлаа ямар тохиолдолд нэмэгдсэн өрхийн одоо хүүхдүүд за мөн ялангуяа тэр дотроо одоо бага ангийн суралцагчид болвол одоо бас илүү одоо эмзэг болсон байна. За том ахивч нар нь бол одоо бас цахимаар ингэж тавчлаа хийдэг. За тэгээ хамгийн эхүүлд одоо бага анги дүү нар нь одоо хчлээ хийдэг гэсэн учраас одоо тэр эцэг эхийн ч одоо хүүхдүүдэд хандуулж байгаа анхаарал за багш нарын ч гэсэн одоо тэр хүүхдүүдэд одоо үзүүлж байгаа анхаарал бол одоо бас бага ангийн хүүхдүүд тэр бага байсан байна. За мөн атлагдсан орон нутагт амьдарч байгаа өрхүүдийн хүүхдүүд бол бас их эмзэг байсан байна. За тэдгээр хүүхдүүд болохоор одоо энэ цахим хуваагдал гэдгийн одоо үр дагаврыг бол амсчээсэн. За дээрэс нь Бишкекийн одоо цахаа хавар амьдардаг хүүхдүүд ч гэсэн одоо бас яг хүүхдүүд болохоор өөр сургуулиуд дээр очиж одоо бас тэр цахим орчинд бий болгож исэн гэж аваад хариулж исэн байна. За тэгээд одоо нэг нэгтэй ингээд дэмжлэг үзүүлдэг тийм одоо бүтэг хүмүүс нэг нэгтэй тусалдаг тийм одоо бүлэг байгаагүй байсан нь одоо хүмүүсийн эмзэг байдлыг олон гоор нэмэгдүүлж исэн байна. За мөн нэлээд орлог багтаа өрхүүдийн хүмүүсүүд бас хүндрэлтэй байсан. За мөн үндэсний цөнхөө өрхүүдийн хүмүүсүүд бас их хүндрэлтэй байсан. Зарим материалуудыг одоо өөрийнхөө хэлээр уншиж чадах боломжгүй байсан учраас одоо бид нар хүндрэлтэй байсан гэж харилж байсан. За мөн ээж нар нь одоо боловсролын түвшин бага тохиолдол нь хүүхэд нь бол их хэмжээ байна гэдэг нь бол харагдаж байсан. За мөн цахилгийн үед бол бас усын хүүхдийн суралцах мотивац бол их догор байсан. Тэр дотроо одоо энэ цагаач ажилчдын хүүхдүүд за мөн аслагдсан орон нутгийн за мөн бага орлоготой өрхүүдийн хүүхдүүдийн хувьд бол их одоо тийм хөдөлгөлтүүд үүссэн байна. За гэрийн ажил хийдэг за мөн дээр хажуугаар нь одоо цахимаараа суралцдаг гэдэг энэ асуудлыг бол бид нар бас асуумжинд асуусан. Тэгэхэд бол охтуудын 74% нь хүүхдүүдийн 36% нь бол гэр цэвэрлэдэг гэж хариулсан байна. За мөн охтуудын 5% 10% нь хүүхдүүдийн 31% 41% нь бол одоо бас мал маллах за бусад одоо хөдөө ажихуйн ажилт одоо хүчин зүтгэдэг гэж хариулсан байна. Нийт охтын 41% хүүхдүүдийн 7% нь бол хоол хийдэг хийхдээ бас тусалдаг гэж хариулсан байна. За охтуудын 57% нь хүүхдүүдийн 47% нь бага насныхаа дүү нарынхаа хичээлийг хийлгдэг гэж
зарим тохиолдолд багш нарыг орлуулж одоо бүр яг техникийн бас дэмждэг үзүүлэлтүүд юм зааж өгдөг, технологиг ашиглахыг зааж өгдөг, интернетэд холбогдохыг зааж өгдөг, тэрийг холбож өгдөг. Бусад одоо тэр техникийг ашиглах нь бол одоо зааварчилдаг гэсэн ийм хариулт өгсөн байна. За мөн уламжлалт одоо яг тэр гендерийн ялгаа бол энэ чинь харагдаж байна. Тэгэхээр охтуудын дийлэнх хувьнуудад одоо бас гэрээ цэвэрлэдэг байхад арай зүүн тооны хүүхэд баг 2 дахин бага тооны хүүхэд бол одоо бас гэрээ цэвэрлэдэг ажлыг хийдгээ гэж харуулсан байна. За мөн хүүхдийн 10% нь охтуудын 8% нь бол гэр бүлийнхээ өвчтөө одоо гишүүнийг авах сувилахад бас оролцдог гэж харуулсан байна. За ингээд гэрийн даалгавраа хийхин тухайд болох теэр нийт санал асуултад оролцсон сурагчдын хувьд эрэгтэй хүүхдүүдийн 34% нь, эмэгтэй хүүхдүүдийн 48% нь бол гэрийн даалгавраа хийхэд илүү их цаг зарцуулдаг гэж харилсан байна. Яг юм зайны сургалтад явж байгаа учраас илүү цагийг зарцуулж исэн. За мөн хүүхдүүдийн 36% нь, охтуудын 24% нь болох теэр арай бага зүгээр уламжлалт сургалтад харьцуулах юм бол арай бага цаг зарцуулдаг гэж харуулсан байна. Охтуудын 29%, хүүхдүүдийн 40% нь болох теэр гэрийн даалгаврынхаа талыг мөн түүнээс бага хэсгийг бол хийдэг байсан гэж харуулсан байна. Зааны сургалтын үед хүүхдүүд бол аав ээжтэй илүү тусалж ирсэн. Том насны хүүхдүүд нь болохоор одоо бага хүүхдүүдтэй, бага дүүнэстэй тусалж ирсэн байна. Үндэсний цөнх хүүхдийн тухайд ээж тань дэлгэцтэй боловсралгүй, эсвэл маш одоо бага боловсралтай, бага түвшинд боловсралтай байдаг. Тиймээс одоо хүүхдүүдийн нь одоо бас дахин сургалтанд хэр амжилттай оролцож байгаа гэдэг нь бол шууд одоо үнтэй харилцан хамааралтай байгаа нь бол манай судалгааны царагдсан. За нөөц одоо хязгаарлаг нь бол боёо одоо компьютер нь одоо ганцхан одоо хүмүүсийн дунд ганцхан байдаг учраас одоо бас хүмүүсийн энэ сургалтын процесс одоо хүндрэлтэй байсан. За ингээд гэрте ингээ хашигдсан байгаа, сургууль руугаа явахгүй байгаа хүмүүсд бол хоорондоо за энэ гэр доторх одоо энэ гишүүдийн хоорондын одоо бас тэр уур амьсгалд бол бас зөвхөн нөлөөлж ирсэн. За хүүхдийн эсрэг хүчир хилтэй одоо нэмэгдсэн. За цахим давцсан дээр ч одоо хүчир хилэл нэмэгдсэн. За бодит одоо өрхүүдэд ч гэсэн бас хүчир хилэлийн хэмжээ нэмэгдсэн гэдэг нь бол манас бол харагдсан. Зарим эцэгчүүд болохоор бараг 65% хүүхдүүд юу гэж харилсан бэ гэхтээ яг зааны сургалтын хичээлийн хийлгэж явах үед бол одоо бас хүүхдүүдэд загинжсэн гэдэг дээр бол бас хариу өгчсэн байна. За техникийн одоо төхөөрөмж хэр байсан бэ гэдэг талаар техникийн төхөөрөмжийн тухайд бол одоо бас хүмүүс бол хязгаар хүмүүс байсан. 56% нь одоо ухаалаг утастай байсан. Зарим хүүхдүүдэд яг ковидын үеэр бол нэмж ухаалаг утастай авч өгсөн байна эцэгчүүд нь. За тэгээд 30% нь бол одоо компьютер юм уу эсвэл таблеттай байсан. Ноутбуктай байсан. За зарим 52% нь бол тэр одоо хүртэл одоо компьютер ч байхгүй таблет ч байхгүй байсаар хэвээр байна. Өрөмний хэлсэнчлэн үндэсний цөөнхүүд бол бас их илүү хэсэг гэдэг би дурдчихсан. Тэгэхээр яг одоо өөрийнхөө хил дээр бол бас сургалтын материалд нь хангалттай байгаагүй, цамун дээрээс одоо тэр хэлэн байдлын индексийг ингээ харахаар бол одоо бас яг тэр сургалтын хилээс шалтгаалаад
таджикском и узбекском Дэлхийн языках хүүхдэд бол тажик, узбек хэлээр одоо суралцаж байсан байна. Гэхдээ бас узбек, киргиз, тажик хэлээр сурахаас гадна одоо бас нийт сурагчдын 68% нь орос хэлээр суралцж байсан байна. За олон улсын байгууллагууд хэд хэдэмжлэг үзүүлж одоо тэр сурвалтын материалуудыг бол янз бүрийн хэлэнд орчуулахад дэмжлэг үзүүлж ирсэн хэдий ч бүх материал бол одоо бас энэ хэлүүд дээр байсангүй. За түрүүн би яг энэ төхөөрөмжүүдийн хүртээмжийн талаар бол би ярьчихсан. За тэгээд зааны сургалтаас бас одоо зарим одоо тийм нэлээ их тийм шашин шүтлэгтэй хүүхдүүдэд бол анх удаага хүүхдүүд нэм компьютертай эсвэл ухаадаг утастай болсон гэж хэлсэн. Ер нь газар зүйн хувьд онцлогдсон байдал бол одоо бас тийм тусгаарлалтыг бол улам бүр нэмэгдүүлж ирсэн байна. За тэгээд эцэг эхчүүдтер одоо хүүхдүүдэнч тэр ерөнхийдөө одоо ингээд аслагдсан орчинд амьдарч байгаа өрхүүдийн хувьд бол цахилгааны интернетийн одоо хүртээмж бол бас харилцан адилгүй нэлээд ер нь доогуур байдаг. Тэрнээс болоод одоо бас энэ зааны сургалтад энэ бол бас шууд нөлөөсөн байж гэн. За мөн одоо газар зүйн хувьд аслагдсан байсан нь бол одоо бас бусад хүмүүсээс ингэж тусгаарлагдсан байдал нь бол улам бүр нэмэгдсэн байна. За тэгээд дээрэс нь бусад хүмүүстэй одоо харилцахгүй тэгээд ингээд бүр тэр хөдөөнөө одоо ингээд хүмүүсээс юм хол ингээд тэр хүн тэнтэй одоо байж гэснэ нь бол бас энэ суралцах мотивац энэ сэтгүүгээ бас нэлээд дотуулж сургалтын чанарыг бол бас дарамтлсан байна. За зааны сургалтын бас зарим эерэг бас гарсан байна. За зарим хүчин зүйлсүүдийг аваад үзэх юм бол технологид одоо харилцдаг болсон. За ихэнх хүмүүс бол одоо багаараа ажиллаж сурсан гэж хэлж байна. Технологид одоо харилцаж сурсан гэж хэлдэг. За 20 орчим хувийн хүмүүс болохоор зааны сургалтад явагдсны ачаар тэр хүмүүс одоо бас хүүхдүүд бусад хүүхдүүдэд дээрлэх хөүлэг зэрэг одоо үетингийн тэр дээрлэгчтэйс бол бас зүгтж чадсан гэдгийг хэлжсэн байна. За зааны сургалтын үеэр эмзэг байдал нэмэгдсэн нь бол одоо бас энэ тэгш бус байдлыг бол илүү харуулсан. Юуны өмнө багш нар сургуулийн удирдлагуудын эмзэг байдал гэж ярихаар бол одоо тэд нар ингээд энийг бол нэгэн тийм доктортой үзүүлэлт гэж бодоод байсан. Гэтэл одоо яг тэр технологид хүрэх хүртээмж нь ямар байсан? Менежмент зохион байгуулалтаа бол одоо бас нэгэн тийм хувьсаж байдаг. Энэ нь бол одоо шийдвэрлэж болох асуудлууд байсан. За яг интернетийн хүртээмж хурд одоо харилцагдлгүй муу байсан зэрэг асуудлуудыг бол одоо шууд шийдвэрлэх боломжгүй. Тийм учраас багш нар сурагчид эцэг эхчүүд ч гэсэн одоо бас яг энэ өөрсдийнхөө одоо тэр интернетийн хүртээмж хөрөмжтэй байна уугүй юу, за мөн одоо энэ талын мэдлэг байна уугүй юу гэдгээс шалтгаалаад шууд одоо ялгаа нь харагдаж эхэлсэн. Мөн хүчлээ бэрхшээлтэй хүмүүсд бол бас илүү эмзэг байдалтай байсан. Мөн би махбодийн хувьд ч гэсэн одоо бас хүмүүсд их тийм
одоо тийм өөрт хэтгэл нь бас буурсан байна гэдэг нь харагдчихсан. Сэтгэлцэн хувьд одоо бас нэлээ хүндрэлтэй байсан гэдгийг хүүхдэд тавьжсэн. Как вы помните, вторая группа вопросов, она касалась инноваций. Дараагийн хэсэг рүү оръё. За тэр бол одоо дайны сургуулийн инновац гэдэг манай одоо дараагийн нэг хэсэг рүү бид нар одоо орж байна. За ковидын үеэр яг дайны сургуулийн үеэр бүх зүйл бол одоо инновац холбоотой байсан. За манай хамтрагчид одоо энд оролцож байгаа хүмүүс ч гэсэн ер нь бүгд мэдж байгаа. Маш их хүчин чармайлт гаргаж одоо энэ нөхцөл байдлаа дасан зогцох яг энэ байдлаа одоо хурдан хариулт өгөх хурдан шийдлүүдийг гаргах хэрэгцээтэй байсан гэдгийг бол бид нар бүтээр одоо санаж байна. За тэгээд инновац гэдэг нь болохоор одоо заавал одоо лабораторийн орчинд бий болж байгаа шинэ инновац биш, одоо шинэ зохион байгуулалт, шинэ зохицуулалт, шинэ санаачилгуудыг одоо бас багтааж байгаа юм аа. Тэгэхээр бид бол бид маш дэлгэрэнгүй одоо дүн шинжилгээ хийсэн, анализ хийсэн нөхөд дүгнэлтийг болов бид нар тайланга вебсайт дээр тавьсан байж байгаа. За их шинэ мэдээлэл энэ талаар гарсан. Тэгэхээр энэ материалуудыг одоо яах юм бэ? Дараа нь яаж ашиглах вэ гэж одоо олон хүмүүс асууж байгаа. За тэгээд энийг одоо шинжлэх юм уу, сайжруулах юм уу? Яаж энэ их мэдээлэл энэ их одоо нүр их ажлын үр дүнд гарсан энэ бүтээгдэхүүнийг одоо бид нар яаж ашиглах вэ? Яаж энийг одоо сайжруулах вэ гэсэн ийм асуулт бол ирсэн. Нэг удаа одоо болоод өнгөрөх одоо ийм цар тахал ийм хямрал болоод биш ээ. Энэ цаашид ч гэсэн одоо бас давтаж болсон шүү. За ер нь бол зайны сургалт бол заавал одоо ийм хямрал болсон үед хэрэгждэг арга хэрэгсэл биш одоо бас одоо үед ч гэсэн ер нь хасалмал байдлаар хэрэгжиж болно гэсэн ийм одоо гарс өрнөөс бол хандах хэрэгтэй. За цахимжилт улам бүр одоо явагдаж байгаа энэ цаг мөчид бол бид нар бас чанарыг өмөртөж болохгүй. Тийм учраас одоо энэ бүх зүйлийг бол анхаарч бид нар ажиллах шаардлагатай байна. Олон сайхан санаачилгууд гарсан. За яан зэрэг яан одоо орнуудын одоо босролын яам, босролын албан ёсны байгууллагуудаас гадна иргэний нэмээ байгууллагуудын зүгээс их олон сайхан санаачилгууд гарсан. Ази бүс нутаг дотор Кыргызстан бол одоо бас их онцгой байгаа. За тэгээд Дилинк одоо манай инновацууд санаачилгууд бол одоо яг иргэний нийгмийн байгууллагуудын санаачилгаа гэсэн. Хэдэн одоо бүлэг хүмүүс одоо яг тэр өөрийнхөө санаачилгаар энэ ажлуудыг амжилттай хэрэгжүүлсэн байна гэдэг бодлоо бидний судалгаанаас харагдаж байна. Тэгэхээр инновацлог тийм шийдлүүдийг бол нөхцөл байдалд одоо дасан зохицохын тулд одоо энэ шинэлэг шийдлүүдийг болоо хэрэгжүүлсэн одоо зарим нь бол маш их үр дүнтэй болж гарч ирсэн. Сайн дурын ажилтнууд, зарим одоо иргэний нийгмийн идэвхтнүүд бол одоо манай энэ цааланд ирсэн байна. За мугалим гэж цахим сургууль онлайн сургууль байдаг. За тэдний хувьд яг одоо өөрийн гэсэн энэ уян хатан сургалтын хөтөлбөр платформыг бий болгосон байна. За тэгээд 5 одоо курс хичээлийг бол маш богино хугацаанд эдгэнэ энэ мугалим сургуулийнх нь боловсруулж гаргасан байна. За тэгээд багш нар нь одоо энэ сургалтаасаа болов одоо бас нэгнээс суралцж байсан байна. За энэ бол яг одоо осмол дүр бүдийн багш нарт зориулсан цахим сургалтын сургалт юм байна. За инновацлог энэ одоо зүйлүүд бол одоо яг том хотуудаас гарахаас илүү яг жижиг бүс нутгаас бол гарч ирсэн нь бол маш их сонирхолтой байгаа.
Тэгэд энэ сүүлийн төвийн одоо үнд сэнийг одоо бид нар одоо бүр өнөөдөр энэ Мугалим болол одоо академи болон томрох одоо тэр төвшөндөө өгөөл ирсэн байна. За мөн одоо тэр networking хийх, за одоо багш нартай, бусад багш нартай одоо сэтэл өгөх, одоо сэтэл зүйн хувьд ч гэсэн одоо бас тийм дэмжлэг үзүүлдэг тийм сайхан одоо талбар болсон. За Кыргызстаны хана гэдэг академи байдаг. За тэднийх бол одоо бас олон улсын одоо хилэн дээр бэлэн байсан олон тооны одоо сургалтын материалуудыг бол Кыргыз хилнэ хөрвүүлж одоо бас хүмүүсийн хүртэл багш нарын хүртэл болгож өгчээснээр бол бас их давуу талтай. Энэ уудуудыг сайхан бас санаачлаг байсан. За тэгээд интернет дээр байгаа тэр их олон одоо гадаад хил дээр байгаа материалуудыг одоо Кыргыз хилнээ хөрвүүлснээр Кыргызын багш нарт бол бас их тийм бас болсон байна. За Санарип Мугалим гэдэг бол одоо багш нартаа одоо тэр туршлагаа хуваалцдаг. Нэг нэгэндээ одоо дэмжлэг үзүүлдэг. Нэг нэгнийгээ одоо бас одоо тэр юу шиг шеф гэдэг шиг одоо тийм нэг дэмжиж авч явдаг ийм одоо хөтөлбөр байна. За энэ на 13,000 багш боловсролын салбарын ажилтнууд бол энэ вебинаруудад бол оролцож энэ онлайн мектеп гэдгийн одоо энэ дээр яг сайн дурын эксперт шинжилчд бол одоо бас сургалтуудыг зохион байгуулж багш нартай мэрэгчлэгийн дэвшлүүлж өгчсэн портал с мультимедийными за онлайн мектеп гэдэг платформыг бий болгосон байна. За тэгээд энэ платформ нь бол одоо энэ сургалтын бүхэл бүтэн комплексийг бий болгосон executive буюу одоо тийм шинийг эрхлэгч гэсэн ийм үгөө бүхий creative талим гэсэн ийм одоо комплексийг одоо бий болгосон байна. Энэ бол инновацлог ийм сургуулийн одоо маш их доктортой ийм арга хэлбэр болж байна. Мөн цаашид энэ арга хэлбэрүүдийг одоо энэ тахимжилтад ашиглах боломж байгаа гэдэг нь бол харагдаж байна. За инновацтай холбоотой санал асуумжийн хариулт одоо ямар байсан бэ гэдэг дээр болно. Энэ багш нар болоод энэ асуултуудад хариулахад их хүндрэлтэй байсан гэж хэлжсэн. За асуулт одоо нэлээд өргөн хүрээнийх байсан. Скажем, показывать какие-то фильмы или ходить в поход к кино. Кино үзүүлэх юм уу? Одоо янз бүрийн экскурсээр явах зэрэг одоо ийм боломжууд бол байхгүй болсон учраас одоо яг тэр бас хүндрэлтэй байсан гэж хэлж байна. Гэхдээ бол дийлэнх багш нарын хариулснаар ямар хүндрэл бэрхшээлүүд хамгийн их ихсэн бэ гэхээр 43% нь бол санхүүжилт бол хангалттай байгаагүй гэж хариулсан байна. За мөн одоо сургалтын төхөөрөмжүүд бол одоо байхгүй эсвэл шаардлага хангаагүй гэж 37% багш нар хариулсан байна. За сурагчдын болон сурагчдын эцэг эхчүүдийн одоо мотивац бол тэр сэтэл бол маш бага байсан гэж тэр нь бол бид нарт их хүндрэлтэй байлаа гэж нийт багш нарын 39% хариулжсэн. За зарим тохиолдолд багш нар бол одоо бас хүүхдүүдтэй одоо дүнгийн одоо өдөрсүүлж өгчээсэн. За мөн янз янзын одоо бас уламжлалт хэлбэрээр сургалт явуулчихсан бол одоо тэр байхааргүй тийм одоо бас байдлыг илэрхийлжсэн гаргаж ирсэн гэдгийг бол багш нар бас элен дарангуй харуулсан байна. За мөн ямар хүндрэлүүд та бүхний өмнө байна вэ гэдэг энэ асуултын хариултанд бол
багш нарын 26% нь болохоор бид одоо байнгын шинжилтээс болоод одоо залхаж байна гэсэн байдлаар харуулж байна. За мөн багш нарын 34% нь болох теэр бидний ачаалал бол маш их хэтэрч байна. Бид нарт одоо бас ажлаа хийхэд хүндрэлтэй байна. Ажлын ачаалал хэт хүндэр байна гэж хэлж ирсэн байна. За инновацийг бол одоо маш ихээр хүсэн хүлээж байна. За мэдээж бидний оршин тогтцоо оршин амьдарч байгаа энэ захимжилтийн эринд бол мэдээж энэ гайх зүйлгүй. За хиймэл оюун одоо гарч ирж байна. Одоо бидний стратегийн зорилгууд бол үндэсний түвшинд тодорхойлсон, орон нутгийн түвшиндээ тодорхойлсон стратегийн зорилгуудтай бол одоо инновац бол шашгүй холбоотой байна. За мөн дээрэс нь илүү тэр имзэг бүтээхнийг одоо бас энэ сургалтын процесс татан оролцуулах сургалтыг илүү одоо тэр хүмүүстэй хүртээмжтэй болгох тал дээр бол бас инноваци хэрэглэх хэрэгцээ шаардлага байсаар байна. За ямар хүчин зүйлүүд үүнд нөлөөлж байгаа вэ гэхээр бол юу одоо дутагдaltaа байна уу? Яг энэ инновациудыг нэвтрүүлэхэд бол яг зохион байгуулалтын хувьд одоо менежментийн хувьд бол одоо бас яг тийм одоо манлайлал шаардлагатай байна гэдгийг одоо хэлж байна. За мөн дээрэс нь урчлан одоо бас яг ийм зорилгоор инновацийг дэмжих зорилгоор бас төсөв хуваарлаж явах шаардлагатай байна. Материал техникийн баазыг нь одоо бас бүрдүүлж өгч явах хэрэгтэй байна гэж одоо дүгнэлтүүд гарч байна. За мөн босралтын процессыг бол илүү үр дүнтэйгээр зохион байгуулах, менежментийг илүү үр дүнтэй болгох. За мөн болсон хүчнийг одоо илүү сайн түвшний, илүү одоо чанартай юм болсон хүчнийг бэлдэх шаардлагатай байна. За мөн дутагдж байгаа зүйл юу вэ гэхээр одоо мэрэгжлийн энэ холбоод мэрэгжил нэгдлүүдийн хоорондын харилцаа бол одоо бас их чухал гэдэг юм байна. Хэдий чиний одоо энэ холбоод идэвхтэйгүүл ажиллагаа явуулж байгаа, хэдий чиний багш нар өөр хоорондоо харилцаж байгаа, харилцах тэр боломжууд нь байна. Хэдий чиний инициативууд, санаачилгууд бол илүү хурдан тагцтайгаар одоо бас нэвтэрч байна гэдэг ийм дүгнэлтүүд гарч байна. За сургууль болгон одоо энэ цахимжилтийн аянд бол нэгдэт байгаа. Тийм учраас яаж бид нэр одоо энэ инновациудыг хэрэгжүүлж болох вэ гэдэг тал дээр нь бас дүгнэлтүүдийг гаргалаа. Тэгэхээр сургуулиуд одоо болол энэ цахим платформуудыг бий болгох сургалт арга зүйн материалуудыг байгаль сургууль материалуудыг одоо бас шинждэг. За тэр байгаль материалуудыг одоо нэвтрүүлэх хэрэгтэй байна. Зүгээр байгаа чигээр нь нэвтрүүлээд мөн цааш бодоод засралтгүй ингэж шинжилж сайжруулж байх шаардлагатай байна. Энэ бүх одоо материал одоо бүртэн хуучирдаг болж байна. Тийм учраас одоо энэ шинжилэлт баяжуулалт гэдэг бол их чухал болоод байна. За тэгэхээр инновациг бол багш нар ашиглаж байгаа гэж хэлж байгаа боловч яг бодит амьдрал дээр бол төдийлөн бас бүгдээр энийг хэрэгжүүлж байна гэхээр үгүй. Тийм болохоор энэ сайн санаачилгыг илүү тогтвортой болгох, илүү одоо өргөн хүрээнд нэвтрүүлэхийн тулд яах ёстой вэ гэхдээ бол бас дэмжлэг хэрэгтэй байна. Тэгэхээр яг энэ орчныг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй байна, уур амьсгалыг нь бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. За тэгээд концепцийн хүрээг нь бол маш сайн гаргаж ирэх хэрэгтэй. Бүх багш нар яг энэ инновацийг хэрэгжүүлэх тал дээр яг ямар арга замаар явах юм бэ гэдэг дээр бол нэгдсэн ойлголттой байх хэрэгтэй. Маш тодорхой дэндүү одоо ерөнхий ойлголттой төдий биш, одоо маш тодорхой ямар ямар алхмаар энэ инновациудыг бид нэр өөрийнхөө сургуулиудаар нэвтрүүлж болох вэ гэдэг дээр бол багш болгон нэгдсэн ойлголттой байх юм бол энэ инновац бол илүү хурдтайгаар олон сургуулиудаар тахна. За мэдээж болсон хүчний чанар, болсон хүчний одоо ур чадвар бол энэ дэх ажихад байгаа. Тэр гүүгээр бол энэ инновацийг нэвтрүүлэх боломжгүй. Тийм болохоор өнөөдөр бидний хувьд одоо тийм санаачлаг гаргасан багш нар одоо маш их сэтгэлтэй ажилладаг багш нар бол харамсалтай нь одоо улсын сургуулиудаас гараад хувийн салбар руу шилжиж байна. Яагаад гэж янь вэ гэхээр яг хувийн сургуулиуд бол одоо санхүүгийн нөөц материал техникийн бааз сайтай, за мөн одоо энэ тахим санаачлах
хэрэгтэйг энэ шинэлэг одоо арга барилуудыг нэвтрүүлэхэд бол илүү уян хатан ханддаг, одоо илүү бэлэн байдаг. За гадаад хэлний сурвалтын дээр бол энийг одоо маш их сайн платформуудыг бол ашиглаж байна. За энэ мэдээлэл технологи мэдүүлэх мэдээллийн технологийн хэрэгслүүдээр бол одоо энийг ашиглаж байна. За харин бусад хэрэгслүүдээр бол харамсалтай нь энэ арга шинэ инновацлог аргууд бол мэдээлэл нэвтрэхгүй байна. За одоо зөвлөмжийнхаа хэсэг рүү орцгоё. За та бүхэн харлаа бидний хийсэн судалгааны төслийнхаа зөвлөхүүдтэй шинжээчтэйгээ бид нар одоо зөвлөмжүүдийг бол гаргаж ирсэн. За яаж энэ сургуулийн боловсролын системд одоо энэ цахим шилжилтийг илүү үр дүнтэйгээр удирдах вэ гэдэг тал дээр одоо зөвлөмжүүдийг гаргасан байгаа. За ингээд ажлын одоо хилцүүлэг хэлбэрээр бид нар бол яам дуцтайгаа бол энэ зөвлөмжүүдийг бас санал солилцсон. За олон улсын конференц дээр ч гэсэн одоо бид нар бас зарим зөвлөмжүүдэд бол танилцуулсан. За ингээд одоо бас яамтайгаа бол байнгын хамтарч ажиллаж байгаа. За манай тайланд бол бүх зөвлөмжүүд маань бол дэлгэрэнгүй байгаа. Гэхдээ энэ зөвлөмжүүд бол 5 үндсэн хүрээнд бол гарсан байж байгаа. За нэгдүгээрт бол одоо энэ цахим сургалтын процессыг бол илүү стандартчлах, илүү автоматжуулах, за мөн одоо яг үндэсний болон дэлхийн түвшинд одоо чанартай боловсрол бүх хүмүүст олгох гэсэн энэ брендор одоо явагдаж байгаа энэ шинжилгээтдээ одоо бас хүл нээлтсэн байлгах талын юм зөвлөмжүүд байж байгаа. За хоёр дахь хэсэг нь болготойг яг энэ шин концепцийг энэ стратегийг энэ замын зурагтыг бол одоо бас тодорхой болгож гаргаад одоо эдгээрийг цаашид одоо үе шаттайгаар тууштай хэрэгжүүлж тодорхой үр дүнд хүрэх одоо ингэжээч одоо бас удирдлагад ажиллаж байгаа хүмүүс одоо захиргаанд ажиллаж байгаа хүмүүс багш нар ч гэсэн одоо энэ цахим хүч чадвараа нэмэгдүүлэх болно гэсэн ийм хүрээний одоо бас зөвлөмжүүд байж байгаа. Энэ бол хоёр багц манай зөвлөмжүүд хоёр дахь зөвлөмж байгаа. За тэгээд гурав дахь нь болох төр бид нар одоо бас энэ чиглэлд одоо цахим энэ сургалтын хүрээнд яг ямар бид нар зорилгыг өмнө тавьж байгаа. Энэ зорилготой яаж хүрэх вэ? За энэ зорилготой хүрч чадчихна уу гэдгээ яаж хэмжих вэ гэдэг дээр бол мэдээж мониторинг болон үнэлгээний асуудал яхаар гоорч ирж байна. За тэгэхээр яг энэ мониторингтай холбоотой бол Кыргыз улсын боловсролын тухай хуулийн 179-р зүйлдээр бол одоо бас яг энэ сургалтын системийн мониторингийн талаар цааш өгсөн байж байгаа. Энэ дээр бол одоо бас 3 оны 8 сард бол нэмэлт өөрчлөлтүүд орсон байна. За цахим сургалтын орчныг хөгжүүлэх гэдэг дээр болуулаа гарсан дараагийн зөвлөмжүүд гэхэн бол байнгын одоо дэд бүтцээ сайжруулах, шинжлэх, өргөжүүлэх хэрэгтэй гэсэн за шин технологиг одоо сургуулиудад өгөх. За энэ дан ганц одоо ингээд компьютер дээр нөгөөд өгдчихвэ ш одоо бас болсон хүчнээ бэлтгэх хэрэгтэй. Багш наруудаа энэ хүмүүсээ сургуулийн орчинд ажиллаж байгаа энэ мэрэгчлэнүүдийнхээ бас чанарыг одоо мэрэгшлийг дэвшлүүлж явах, чанарыг сайжруулж явах хэрэгтэй байна. За мөн аслагдсан бүс нутгуудад бол одоо интернетийн хүрт хэмжээг бий болгох, интернетийн хортыг нэмэгдүүлэх, за ялангуяа уулархаг одоо бүс нутгад байдаг нутгууд, за тэндхийн сургуулиудад бол онцгойчлсан анхаарал хандуулж шинчээ интернетээ тэ болгож өгөх хэрэгтэй байна. Энэ дээр бол одоо хөгжлийн түнш байгууллагууд болон орон нутгийн удирдлагуудтай бол одоо үүнтэй хамтарч ажиллахаас гадна бас засгийн газрын одоо тэр яам дутаа бас хамтарч ажиллах хэрэгтэй байна. За тэгээд энэ технологиуд одоо маш их хурдтай өөрчлөгдөж байна. Хичнээн 3 жил дутам одоо ингээд бас тодорхой санхүүжилт энэ хүрээнд гарч байгаа ч гэсэн багш нар бол маш их одоо бие дааж өөрсдөө одоо байнгын суралцаж өөрсдийнхөө одоо энэ мэдээлэл технологиг ашиглах ур чадвараа нэмэгдүүлж явах шаардлагатай байна гэсэн юм зөвлөмжүүд бас гарсан.
За мөн мэдээж орчин үеийн багш гэдэг хүнд одоо их өндөр одоо шаардлагууд тавигдаж байгаа. Иймж байх ёстой, тиймж байх ёстой, энийг чаддаг байх ёстой, ийм л бундаг байх ёстой гэдэг одоо ингээд дандаа ингээд тавьдаг. Гэсэн хэдий ч одоо бас яг энэ төвшөнд ирэхэд нь бол одоо бас дэмжлэг хэрэгтэй байна. Дэмжлэг сэтгэл одоо бас урамшуулал хэрэгтэй байна гэдгийг нь бас онцлон тэмдэглэлээ. За манай дараагийн дараагийн манай зөвлөмчүүдийн дараагийн хэсэг нь болохоор яг инновацтай холбоотой зөвлөмчүүд байж байгаа. За тэгэхээр энэ дээр болоод үндэсний хэмжээний бид одоо нэгдсэн платформыг бий болох хэрэгтэй. Босрлын салбарын нөөцийг одоо ер нь одоо яг энэ ямар шинэ инновацууд гарч ирж байгаа нэгдгэрийг яаж сурталчлахаа яаж бусад сургуулиудад нэвтрүүлэх вэ гэдэг дээр бол ийм нэгдсэн платформ хэрэгтэй гэдгийг зөвлөж гэн. За дээрэс нь бол одоо бас нээлттэй зарим нөөцүүдийг бол одоо бас хуваалцаж ашиглах за цахим гомын сан байна. Цахим дээр байгаа одоо нөөцийг ашиглах дээр за Монгол талын багийнхан бол одоо бас зөвлөмжчдэр юу гэж ярьжсэн бэ гэхээр цахим сургууль гэдэг энэ дурсгалыг эхнийхээ жилдээ бол ийм цахим сургуулиудыг одоо эхнийхээ хичээлийн жилийг одоо явуулаад амжилттай явуулсан. Одоо бол одоо туршилтын журмаар төдийгүй бүр албан ёсоор одоо энийг босрлын салбарт ийм цахим сургууль гэдгийг бол бас нэвтрүүлэх энэ Монгол улсын туршлага бол одоо бас бусад орнуудад их сонирхолтой санагдсан. За босрлын яамны төлөөлөгчтэй одоо бас Монголоос Кыргыз дээрч бидэнтэй уулзсан. Бид бол яг энэ уулзалт арга хэмжээний үеэр бол бид нар одоо туршлага солилцож ийм мэдлэгээ бол хуваалцаж исэн. Яг ямар байдлаар энийг Монгол зохион байгуулсан бэ гэдэг талаар бол яамны бүтэц бол бид нартай танилцуулж исэн юм а. За инновацийг дэмжснээр бол одоо бас эмзэг бүлгийнхнийг одоо сургуулийн орчинд одоо тийм босрлын процессээс орхихгүй байх нэг ч хүнийг ардаа орхихгүйгээр одоо энэ бүх хүүхдүүдийг сургалтын үйл явцад амруулах шаардлагатай байгаа. Энэ дээр бол инновац бол бас их дэмжлэг гаргалгаануудыг өгөх байгаа. За мөн өртөнтэй зарим далее мониторингийн үр дүндээ явуулах замууд дээрс нь одоо сайн туршлагыг сурталчлах түгээн дэлгэрүүлэх тал дээр бол одоо бас нэгэн одоо санаачлал дэмжлэг хэрэгтэй байна, одоо манлайлал хэрэгтэй байна. За мөн багш нарын дунд одоо тэр нетворкингээ явуулах, за багш нарын холбоо янз янзын хичээлээрээ бол одоо холбоод байдаг. Энэ сүлжээнүүд нь байдаг. Тэгээд энэ сүлжээнүүдийн ажлыг бол цааш бас дэмжиж өгөх хэрэгтэй. Усилить роль математикийн багш нар одоо хэл өнцгөлийн багш нар зэрэг одоо ийм сүлжээнүүд байдаг юм байна. Тэр энэ сүлжээнүүдийн үйлчлэгийг бол дэмжих хэрэгтэй. За мөн бага ангийн сурагчтай бага ангийн багш нарыг бол одоо бас дэмжих за сургалт одоо программуудыг зөвхөн сурагчдад өгөөд эдгээр эцэг эхчүүдэд бас одоо санал болох хэрэгтэй байна гэдэг юм зөвлөмж гарсан. За дараагийн багц зөвлөмжүүд болох теэр одоо сургалтын орчин, сургалын орчинд яаж одоо хамтын ажиллагааг өргөжүүлэх вэ гэдэг асуудлаар зөвлөмжүүд байгаа. За бидний сая хамтдаа хэрэгжүүлсэн энэ төлөв маань бол одоо яа харахгүй яг нэг илрэл болж байна. Яг цахимжилтыг одоо үр дүндээ явуулах тал дээр бол энэ гурван орны сургуулиудаа хоорондоо хамтарч ажиллах боломж нь бол их сайхан үр дүнгээ харуулсан. За мөн хамтын одоо тийм хувийн одоо юм хамтын одоо бас юмнуудыг ажиллагаануудыг хувийн сектортой хамтарч хэрэгжүүлж болно. За манай КАСАК түншүүд юу гэж ярьжсэн бэ гэхээр тэр курсерийг яаж ашиглаж ирсэн, тэг казак хэлээр яаж нэг орчуулж ирсэн бэ гэдэг талаар. За манай Монголын түншүүд ч гэсэн бас туршлага хуваалцаж ирсэн. Энэ материалыг ямар одоо үндсэн дээр бид нэр одоо тэр Монголд оршин суугаа казакуудад яаж нэг хүртээмжтэй болох вэ гэдэг дээр бас ярьж ирсэн. Тэгэхээр энэ
хамтын ажиллагаа болоод одоо бас бидний хооронд ингэж өртөнтэй өрнөж байна. Багш нарын мэдчил дэвшүүлэх ажиллагааг болоод за мөн одоо босгын салбарт ажилладаг босгол босгол ажил мэргэжлийн хүмүүсийн мэдчил дэвшүүлэх сургалтыг үргэлжлүүлэх хэрэгтэй. За мөн энэ сургалтын программуудыг бол олон хэлний хөрвүүлэх хэрэгтэй байна. Бидний хувьд бас өндөрлөд байгаад басар байна. Бүх мэдээлэл материал бас хэрэгс хэлнэ хөрвүүлдэггүй байгаа. За мөн хамтын ажиллагааны үр дүнгээр болоод тэр эмзэг бүлгүүдийг аль болохоор одоо энэ сургалтаас сургалтын процессаас одоо алдахгүй байх. За тэгээд офлайнаар заавал интернетгүйгээр бас офлайнаар ингээд сургалтуудаа аваад цааш суралцаад явах ийм нөхцөлийг нь бүрдүүлэх хэрэгтэй байна. За энэ ингээд бидний эхлэлийн хамгийн сүүлийн слайд байна. Анхаарал хандуулсан та бүхэнд маш их баярлаж байна. За энэ дачранд одоо завшааныг ашиглаад бас талархал илэрх хийхийг хүсэж байна. За манай дэлхийн түнш тагийн хаптаа бас одоо талархал илэрхийлдэг. За манай төсөлийн хэрэгжилтийн явцад бол бид юу хийх хүсэж байна гэхээр манай төслийн багийнхан гурван орнд ажиллаа хийсэн гурван төслийн багууд маань бүгдээрээ хэлжсэн инновац дээрч тэр судалгаан дээрч тэр бусад хамтын ажиллагаан дээрч энэ бол бидний хувьд баг нэг дээд сургалт дайны одоо хамтын ажиллагааг өргнүүллээ гэж бид нар ярьжсэн юм аа. За гурван орны босолтын яам босолтын хүрээлэнгүүдийг талархал илэрхийлээ. Их үр дүнтэйгээр бид нартай хамтарч ажилласан. За манай зөвлөхүүд манай одоо эксперт бодлооса талархал илэрхийлээ. За манай төслийн багууд маань Тажикстан, Монголынхан цахимаар орсон байгаа учраас бид асуусан. Цахимаар одоо 34 хүн цахимаар байж байна. Орж гараад та бол бас өчлөгдөд энэ 20-34 хооронд хэлбэлчих. Тэгэхээр энэ багууд маань бол одоо өөрсдийнхөө хувьд ч гэсэн одоо бас олон зүйл дээр та бүхний бас санаа оноог авахыг хүсэж байгаа гэдгийг бас илэрхийлсэн байна. За одоо асуулт хариултын хэсгийг эхлүүлье. Микрофонод. Микрофонод өөрөөрө явуулъя. Тэгэхээр би бүх асуултанд нь хариулахгүй. Манай одоо асуулт хариулсан хүмүүс маань бол асуултуудаа өөр өөрсдийнхөө холбогдлоо асуултуудаа хариулад явна. За. Материал бэлтгэлийн за сурагчдаа ч гэсэн бид нар бас ийм материалыг бэлтгэх хэрэгтэй байна. Их судалгаа явуулсан байна. За тэгээд үнэлт төвлөмжүүдээ сонсоод сууж байна. За мэдээж их чухал үнэтэй ийм зөвлөмжүүдийг гаргасан байна. За 4-8 дугаар ангийн хүүхдүүдийг бол бас асуумжт оруулсан байна. За би өөрөө багш нарт бол маш их хайртай багш нарыг бол байнга дэмжиж явдаг. За надад нэг асуулт байна. За хэрэв энэ дэвсийг ангаад үзэх юм бол багш нар өөрөө өөртөө үнэлсэн нэгдэг байсан шүү дээ тий. Тэгээд зарим багш нар өөрсдийгөө одоо агшин төвшөнд 80-80% одоо хоёулаа одоо хангалттай эзэмшсэн гэсэн 80%. За тэгээд агшин төвшөнд эзэмшсэн гэдэг 80% гэдэг юм. Тэрэн дээр одоо ягаад ийм санууд гарч байна? За мөн бусад орнуудад гарцуулсан юм тооцод байна уу? Монгол, Тажикстан, Кыргызстан одоо харьцуулахад одоо ямар бүтэнгүүд гарсан бэ? Яг тэр багш нар өөрөө өөрсдөө мэдээллийн технологийн ур чадвар. Намаг Чинара Батракеева гэдэг. Төвийн 10-ийн төвийн захирал гинэ. За ингээд мөсөөс гожин манай судлаач
мөхлөг гараад хэдэн зүйл хэлчихв саний насалтай холбоотой энэ индексийн тухай. Багш нар өөрийгөө өнгөсөн тий. Яаж энэ тоонуудын хооронд нь нэмжилсэн бэ гэдэг дээр хариулах байхаа. Энэ индексийг бол бид нэр өөр судалгаанаас бол авч бас өөр орнуудад явуулчихсан судалгааны аргачлалтаа тэгээд 5 бүрэлдэхүүнээр явуулчихсан. Тэгээд баллин системтэй. Тэгээд яг энэ аргачлалаа бид нар яаж тооцоо хийсэн бэ гэдэг дэлгэрэнгүй тайландаа бол орж байж байгаа. Тэгтээ хариулт болгонд одоо оноо өгчээсэн. За тэгээд онооноодыг хооронд нэмээд тэгээд компанид тус бүрээр нь дүнгийн гаргаж ирсэн юм аа. Яг ямар ямар хариуцлага ямар оноо өгөөд бид нар яаж дүгэлсэн бэ гэдэг нь бол би одоо яг наривчлан хандахгүй байна. За яг адилхан дүнгүүд гарсан байсан бэ гэж асуусан тийм. Амаг үл хэлсэнчлэн хүмүүс өөрөө өөртөө гомдсон. За тэгэхээр энэ дээр үр дүнг бид авгаад яг хүмүүс багш нар өөрсдийнхөө одоо компьютерийн ур чадвар сайн компьютерийн ур чадвар агсан түвшинд гэж одоо их өндөр процент гаргасан. Тэгэхээр бид нар бас их агсан л та. Гэхдээ яг ер нь яагаад ингэсэн бэ гэдэг нь таарах болох юм. Тайлбарлах юм бол бас хүлээл одоо багш нараас бол одоо хүлээлт аян өндөр байгаа. Яг л үүгээр энэ бид мэдэх ёстой гэж багш нарт бодсон. Тэгээд хүмүүсээ тийм багштайгаар энэ асуултанд хариулсан байхаа гэж бодож байна. Яг түүлээр нийгэмд одоо багш нар иймэрхүү мэдлэгтэй байх ёстой. Энэ мэдээллийн технологийн одоо мэдлэг нь бол одоо бас харьцангуй өндөр түвшинд байх ёстой гэсэн юм үсэл хүлээлттэй байсан учраас тэрэнд нь нийцэх гэж одоо өөрсдийнхөө зүгдгийг бас гэж өөрийгөө үлдсэн бодвол гэж бид нар таамаглаж байгаа юм аа. За мөн энэ манай мэдээллийн сан одоо маш их дэлгэрэнгүй манай ажлын одоо бүх одоо том баримтууд бол байж байгаа. За тэгээд яаж бид нар энэ аргачлалаа хийсэн, яаж тоцлолтыг гаргасан бэ гэдэг дээр дэлгэрэнгүй байна. За Монгол тавад чигтантай харьцуулах. Яасан манай боолууд одоо нэлийн ойролцоо байсан. Монгол Кыргызстан хоёр удаа ойролцоо. Монголын арай өндөр байсан санаж байна Кыргызстан. А тий бас их сонирхолтой гэж бид хоорондоо ярьжсэн. За Тажикстан Тажикстан ингээ харьцуулах юм бол ер нь бид нар илүү энэ чиглэлээр судалгаа явуулах хэрэгтэй юм байна гэж бас хоорондоо ярьжсэн. Багш нар бол одоо маш их дарамттай одоо нэлээ их өндөр хүлээлттэй одоо байж байгаа. Тэгэхээр тэр нийгэм одоо бас бидрийг одоо ингээ тийм үзэгтэнд байх ёстой гэж хүлээж байгаа учраас бид бас одоо ингэж харуулахгүй болохгүй гэж бодоод ингэж харуулсан баха гэж бид таамаглаж байна. Микрофон нутрастай байна. За, би энийг мэдхгүй гэж хэлэх багшд бол бас их охинд байдаг. Энэ бол өөрсдөө багш нар маань өөрсдөө байна. Тэгээд өөрсдийн байдал нь бол ингэж гарсан. Жохон өндөр өсөлт одоо үнэлсэн байхыг бол өгүүлэхгүй. Тэгэхээр бид шинжилтүүд бүгдэрэг хоорондоо бол ярьсан л да энэ үнэхээр бас нийгэмд хүлээлтийн өндөр учраас тэрэнд нь нийцэх гэж ингэж жоохон өндөр үнэтэй өгсөн болов гэдэг таамаглаж байна. Тоонууд бол дандаа янз бүрийн тоо гарч болно. Тэрийг бол харин яаж тайлбарлах вэ гэдэг нь бол бас янз өөр өөр байж болно. Бид дискурсыг бол одоо бас одоо багш нарт бол маш их манай боловсролын салбарын салбарт одоо энэ системтэй бол одоо энэ багш нарт тавигддаг шаардлага их өндөр байна. Тэгэхээр одоо
багш болоод одоо мэдээж болтгол бол одоо уламжлалт аргаараа хичээлэн замаар байдаг. Багш нар бол одоо бас энийгаа ч гэсэн санал татуулж илэрхийлсэн байдаг. Цахимаар байгаар одоо бас сургалтаа явуулмаргүй байх, яг уламжлалтаараа явуулмаар байна гэдгийг илэрхийлжээ. Тэгэхээр энэ яг таны цахим одоо ур чадвар хэр өндөр вэ гэдэг дээр одоо бас ингээд худлаа хэлээд байгаа гэж бас ойлгож болохгүй. Багш нар маань худлаа хариулчлаа гэж ойлгож болохгүй. Харин одоо нийгмийн ийм норм бий болчиход байгаа. Тэгээд тэр нормтой нийцэх гэж одоо ийм үр дүн гарсан болов гэж бодож байна. Нэг зүйл нэмье. Тажикстантай бол бид нар харьцуулах боломжгүй. Яагдвал нэг мууч одоо энэ судалгаанд ороггүй юм байна л да тийм. Тэгэхээр одоо дундчилж гаргах боломж. Тэгээд бас төлөөллийн одоо тэр зүгт бол одоо бас гэхгүй байсан. Бүтэн нэг одоо бүс одоо тэмцээ оролцоогүй. Тийм болохоор бид нэр одоо Тажикстантай харьцуулах бас боломжгүй байгаа. Монгол Кыргызстан хоёрыг л бол ерөнхийдөө харьцуулсан. Тэгээд энэ бол яг аргачлалын хувьд бид нар ингэж ажилласан юм. За нэг асуулт байна. Здравствуйте, Пандугич. Анна. Бахматова и Лудтрудо. Бахматова. Здравствуйте, коллеги из Монголии. Салим сан гэнэ. За Монгол Тажикстаны хата бас минь хүргье. За бид манай байгууллага бол сельскими территориями развития мы очень хөдөө орон нутгийн хамтаа болоо төлхөө ажилладаг. Бидний хувьд одоо ийм том төсөлтөд оролцсондоо бол баяртай байгаа. За энэ байгууллага манай түнш байгууллагуудынхаа бол одоо энэ нэр хүнд өндөр нэр хүндтэй байгууллага гэдгийг бол бид нар би маш сайн мэдэж байна. Манай Монголын одоо түнш байгууллага бол их туршлагатай экологийн боловсролын чиглэлээр бол их туршлагатай компани. За тэгээд World Disney-ийн одоо чемпионууд одоо төрүүлсэн бас урд нь гацсан юм шиг л авч ирсэн гэдгийг бол бас мэдчихэв. За Анахит гэдэг байгууллага ч гэсэн бас энэ салбарт олон жилийн туршлагатай. За манайх бас судалгааны байгууллага. Тэгэхээр бид бол одоо ийм их одоо нэр хүнд бүхий туршлагатай ийм байгууллагуудтай хамтарч ажилласандаа туйлын их олзуурхайч талархаж байгаа. За төрийн байгууллагууд ч гэсэн бас одоо бидний энэ үйл хэрэгт бас их оролцсон. Тийм болохоор бидний одоо судалгааны үр дүн бас тэгээ байгууллагуудаас ашиглах баха гэж найдаж байна. Цар тахлын үед одоо бас ашиглажсан олон платформудаас гадна сайн дураар одоо бас их олон тийм яг хөдөө орон нутгийн илүү таарч тохирох тийм платформууд бас болж байгаа. Манай туршилтын одоо бас тэр ашигчин мөрдөгчд бол одоо бас энэ платформуудыг ашигласаар байгаа. Тэгээд дараахдад бол маш их баярлаж байна. За Гүлнара одоо бас баярлаа гэж хэлмээр байна. 30 жил бид нэг нэгээ таньдаг. Тэгээд ийм сайхан судалгаа хийсэнд бол баяр хүргэе. За манай байгууллага бас энэ жил одоо бас энэ жил байгаа тэмдэглэж байгаа. Танай байгууллага ч гэсэн бараг 20 жил ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн бүтэнд нь баяр хүргэе. Их сайхан үр дүнгууд гарсан байна. За төслийн багийнханд талархал илэрхийлээ. Россия сардын бага. За би бол ни Андраева гэдэг би хөгжмийн сургуультай ашиглана. Тэгээд дэвтэр цаанд сар тахмын үед дэвтэр цааны судалгаа хэрхэн явагдчихсан талаар бол энэ явуулсан судалгаан дээр бол энэ мэдээлэл цуглуулах ажил, энэ санал асууж явуулах, дүн шинжилгээ хийх энэ нүр их ажлыг бол нугалсан бага манай төслийн багийнхан. За энэ судалгаа энэ дүгнэлтэд ихтгэл бол бас их олон зүйлийн талаар бидэнд одоо бас санаа өгдөг. Тэгээд би бол маш их тэмдэглэл хүлээж авлаа. За энэ зэг багийн бүлгүүдийн тухайд ярьж байсан хэсэг. Тэрэн дээр бол одоо шашин шүтлэгтэй холбоотой бас нэг бүлгүүдийг бас илүү онцлож үзсэн байсан бол гэж би бодож байна. Тэгэхээр тэр удамчилт хөгжмийн сургууль бас байдаг. За мөн хичээл
зүгээр хөгжмийн хичээл нэгээсээ 7 дугаар ангид бол зүгээр хөгжмийн хичээл ордог. А яг старт тахлын үеэр бид нарт ямар хөдөлгөөн үүсвэ гэхээр ихэнх хүүхдүүдэд телевизор байгаагүй, интернет байгаагүй, утас ямар ч утас байгаагүй, эцэг ихэнх утасыг ашиглахгүй, хүүхдүүд нь ч утас ашиглахгүй. Тэгээд энэ бол андроид утасч байхгүй. За тэгээд нэг хотын нэг сургуулиудын би тэр байтха бүр хөдөөний сургуулийн талаар яриггүй шүү. Би бүр хотын төвийн сургуулиудад нэг жишээг утасгүй нэг хүүхдээсээ манай тэр сургууль. Тэгээд тэр багш томлт харьцсан эрхлэгчид нар нь бол одоо хийжсэн хүүхдтэй бол маш их одоо хаалттай хүүхэд, сэргэлэн хүүхэд харамсалтай нь одоо ээж нь маш их тийм одоо шашин шүтлэгтэй бас их хаан амьдрэх юм шиг бидэгдэв. Гэсэн тэгтээ бид бол мөнгөө цуглуулж байгаа да тэр хүүхдэд бол андроид утас авч ирсэн. Тэгээд дөрөвдүгээр ангийн хүүхэд анх удаа амьдралдаа ингээд гадаа утас барьж үзсэн. Тэгээд бид бол тэгээд бацаад тэр хүүхдээ бол тэр хотын сургуулиас нүгэд одоо тэр гол үсэлтэй. Гэхдээ тэр хүүхдүүд бол одоо энэ бол ганцаардсан тохиолдол биш их олон хүүхдүүд одоо бас төрчих үеийн улмаас бол одоо энийг нүгэл гэж үздэг учраас одоо энэ интернет, компьютер зэрэг утас сэтрэг бол ашигладаг. Эдгээр анхаарах хэрэгтэй. За хүмүүсээ таатарт ажилладаг хүмүүс та тэр бүгд эглэвч одоо төсөл бүрдэг хичээлүүд эдгээр хичээлүүд бол яг ийм хичээлүүдэд нөгөө ийм хичээлүүдийн хувьд одоо цахимаар энэ мэдлэгийг хүүхдэд өгөх бол их хүндрэлтэй хичээлүүд тэр бүжиг тэр жүжиглэх зэрэг. Гэхдээ бид бас зураг зүг авах, зураг видео зүг авах за тэгээд яаж одоо мэдээлэл бид нар яаж энэ хичээлээ заах вэ гэдэг дээр бас зарим аргуудыг бол бид нар суралцсан. Нэг сайн туршлага. Тэр нэг жүжигний нэг театр жүжигний юу исэн юм бэ? Дугуйлаа. Тэгээд сургууль дээр тийм сургууль болгон баг өөр юм гэсэн театр энэ тийм юмнууд тавьдаг жижиг мужиг тавьдаг юм байна. А гэсэн чинь хүүхдүүд одоо цахимын аюуны үеэр цар тахлын үеэр бол нөгөө видеонууд хийчихсэн. Тэгэд ингээ хоорондоо дуудаулаад одоо хит хитэн ангитай жижиг тийм одоо видеонуудыг хийжсэн. Тэгээд тэрэн дээр бол хүүхдүүд дуулж хөгжимдөж бүжиглэж за тэгээд бас жүжиглэж байсан. Тэр нь бол одоо бас хүүхдүүдийн юм гоё санаа. Багт тагмаатай бүгэж энэ нөхөн нэг бас онцломоор байна. Яаж хөгжмийн босдолгүй эцэг эхчүүдэд одоо яаж тэр хөгжмийн зэмлэгээ хөглөх вэ гэдгийг нь арга юм хондог хүн байж. Тэгэхээр бид бол одоо яг энэ цар тахад энэ зайны сургалтаас бол маш их зүйлийг сурсан. Бидний бол нэлээд сорьсон юм үйл явц байсан. Гэхдээ бол одоо сайн сайхан зүйл бол үртэн үзэмдээ гарсан. Баярлалаа. За баярлалаа. Их сайхан одоо жишээнүүдийг бас дурдлаа. Ялангуяа тэр эмзэг байдал, тэр нөгөө шашинтдаг өрхүүдийн хүмүүсийн тухайд бол одоо энэ бид нар бол бас нэг эмзэг бүлэг болгоч яг энэ шашинтдаг өрхүүдийн хүмүүс гэсэн бодлыг гаргаж бас судалгаа хийсэн. За энэ бол чухал бүлэг яхарга юм уу? Иймэрхүү кейс, иймэрхүү түүхүүд бол их олон байгаа л да. Нэ, энэ бачаар бид бол тэнийг анхаарах хэрэгтэй. Бидэнд бол их туршлага өгч байгаа. Яаж тэгээд энэ хүмүүсийг цаашдаа одоо сургалтын системд оруулах вэ гэдэг дээр анхаарах хэрэгтэй байна. За бид Канава гэдэг юм байна. Бид бол энэ төсөлд хамрагдсангүй. Бид нар зөвхөн үр дүнгийн хэмжээнд дурагдсан юм аа. Нэг асуулт байна. Их нүүрэг ажил хийж гүйцэтгсэн байна. За бид нарын олонхын нь бол бид тань та нарын потенциалыг мэднэ. Та нар бол багаар их сайхан ажилласан байна. А за би юу асуухыг гэвэл за бид нар бол та нарын хийсэн үндэстэй болоод анхаарах. За энэ ингээд цаашдаа дахиад шинэ төсөл болж үргэлжлэх үү? Үргэлжлэл байх уу? Цааны сургалт одоо чиглэлд зарим бүлгийн хүүхдүүдийн
За энэ төслийн хүрээнд хийх ёстой ажлуудаа бид нар бүгдийг хийгээд дүүргэсэн. Аа тэгтээ бас нэмж чигтэй байна. Юу вэ гэхээр манай ажлын нэг чиглэл нь Арабаевын их сургуульд очиад бас нэг сургуулийн програм тэнд яг яаж яах вэ гэдгийг бас бид нар сонирхсан. Заштан та бас хэдүү хэлэх гэж байна. Наштай нэвч та овчхон яаж тана сургууль дээр явсан бэ гэдэг талаар бас хэлэх байхаг ч найдаж. Манай төслийн хүрээнд хийх ёстой ажилтаа одоо бид нар хийгээд ингээд босчихсан. Хүчлэл байх уугүй юу гэдэг асуултанд хариулахад цаг хугацаа л харуулах байх та. Одоохондоо бид нар одоо хариулт хэлэх боломжгүй байна. За Киргизийн техникийн их сургуулийн профессор байна. За энэ төсөлд бол би зөвлөх хийн үүрэгтэй оролцож байгаа. Шинжээч зааны сургуулийн шинжээч маягаар эксперт оролцсон. Тэгээд таны сайн асуусан асуултад холбогдуулаад би нэг зүйлийг тэмдэглэмээр нь юу гэхээр хамгийн эхний өдрөөс нь давхуулаад өнөөдөр хүртэл бол би маш идэвхтэй энэ төсөлд оролцсон. Бүх танай арга хэмжээндүүдэд идэвхтэй оролцсон. За тэгээд нэг зүйл намайг үнэхээр хэцэг гэдсэн тэр үүх хэ таны танай баг бол маш их баг байсан боловч маш шинээр ажлыг бодвол амжилттай хийж гэж боссон байна. За тэгээд зөвхөн Кыргызстан төлөв 3 орнд одоо ингэдэ энэ багууд ажиллаад энэ ажлыг хийсэн байна. Тэгээд танаас бүгдээр баяр хүргэж талархал хэлгээ. Алгад ташаад баяр хүргэе тийм. Хөтөлбөрийн тухайд бол манай судалгааны нэг хэсэг бол багш нарын чадварын үнэлгээтэй холбоотой байсан. Тэгээд багш нар маань бол одоо энэ тоон төхөөрөмжүүд боломжуудыг ашиглаж цаашид одоо энэ сургалтынхаа үйл явцад ашиглах боломжтой. За дэд боловсролын бол багш нар оюутнууд ажиллах одоо бас ийм ур чадвартай эзэмшгийг хичээл аваад зам мэрэгжил дэвшүүлэх хөшбараар одоо бас төлөвлөж байгаа. Тэгээд ур чадвараа болоод нэмэгдүүлсээр байгаа. За тэгээд мэрэгжил дэвшүүлэх маягаар багш нар манд ур чадвараа хөгжүүлээд явж байгаа. Гэхдээ дүгнэлтүүд ингээд гарсан бол за нэг жишээ сургуулийн хүүхдүүд Excel Microsoft Office-ийг ингээд төвтөнд ингээд суралцаад тэгсэн мөртлөө дээд сургуульд орчоод нэгдүгээр курс дахиад нэг үзсэн юмудаа давтаад үзэв. Тэгэхээр энэ можно сказать ещё в курсах повышения квалификации тоже есть. Это тэр байтугаа хэрэгжил дэвшүүлэх курсын агуулгад ч гэсэн бас Excel-ийг зааж авч шинэ тий. Тэгэхээр энэ бол давтагдтал бол одоо бас явж байгааг бол үс. За зарим багш нар бол яг хуу тэдрийг оюутан байхад бол одоо бас Excel заадгүй байсан байж болно. Тэд одоо өмнөх тэдний сурсан сургалтандаа тэд одоо бас Excel-ийн талаар одоо сайн бүрэн суралцаад байж магадгүй. Гэхдээ энэ дээр бол одоо энэ нууцыг цаг хугацааг одоо улсын төсвийн мөнгийг ч гэсэн одоо бас үр дүнтэй зарцуулах үднэс бол давхартыг аль болохоор арилгах хэрэгтэй байна. За дээд боловсролынхоо үрэнд бол бид нар ингээд энэ асуудлуудыг бол залруулах боломжтой. За тэгээд зөвлөмжүүдийг бол одоо хэрэгжүүлж болох олон зөвлөмжүүд гарсан. За тэгээд энэ зөвлөмжүүдээс бол бид нар одоо хэрэгжүүлээд явж байгаа. Зарим хичээлүүдийн нэршлиг өөрчилсөн, зарим агуулгуудыг бас өөрчилсөн. За тэгээд энэ гарсан зөвлөмж
في сум бодлос мэдээлэл дэвшүүлэх курсуудын тэр мэдээлэл технологийн ур чадвар дэвшүүлэх агуулга дээр бол бас тодорхой зөвлөж гарсан. За Татьяна Матохина байна, Кыргызстан боловсролын академи гинэ. За сайхан одоо дүгнэлт анализ хийсэн та бүхэнд илтгэлээр. Тэгээд энэ ном чинь ч гэсэн их сайхан ном болжээ. Гоозон хувьд ингээ харахад ч гэсэн их сайхан таатай их гоё одоо тайлбар болсон. 31-р хуудсыг одоо та нар бүр одоо нээдээ. Тэгээд энэ 31-р хуудсан дээр бичсэн хамгийн сүүлчийн өгүүлбэрийг нэг хартаа. Энд бүр тусгаарчсан талархал дээр хэлмээр байна. Энэ өгүүлбэр миний сэтгэлийг маш их хөдөлсөн. Суралцах сэтгэл сургалтын хувь заамын сургалтаар суралцах сэтгэл бол уламжлалтаас бага байна. Гэж хэлсэн. 87% бүрэн санал нэгтэй байна гэж хариулсан байжтэй. За тоо байна уу? Тоо биш байна уу? Гэхдээ хүүхдүүд дургүй штэй. Ер нь бол манай боловсролын систем маань үнэн үед бол хүүхдүүдийг сурцгахад нь сургах хэрэгтэй байна. Заавал компьютер ашиглах аргагүй гэхдээ одоо сэтгэлтэй болгох хэрэгтэй байгаа байхгүй юу сурагчдыг. Тэгэхээр энэ бол үнэхээр яг бидний үнэхээр их хэцүү хүндрэлтэй байгаа асуудал маань бол яг онцсон яг бүр оноод хилчсэн ийм одоо дүгнэлт гарсан байна. Манай хүүхдүүд маань бэлэн биш байна. Яаж суралцахгүй гэдгийг манай хүүхдүүд мэдэхгүй байна. Тийм учраас яг энэ дээр бол бид нар одоо бас гарах хэмжээ авахгүй бол бас болохгүй нэ гэдэг юм дохоо үүсэн шүү дээ. А бас хүүхдүүдийн 60% нь бол одоо бас дайны сургалтад явагдчих үед бол бид бол маш их төвшөлтэй байсан гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр хүүхдүүдийн хувьд бол энэ бас мэдхгүй зүйлээ одоо яг ингээд зааны сургалтаар ингээд суралцаж байгаагүй хүүхдүүдийн хувьд бол энэ бас их төвшөлтэй одоо яаж одоо бид нэг чадахгүй юм гэсэн одоо юм иргэдэд төрүүлж ирсэн байна шүү дээ. За мөн бидний өмнө байгаа бас их том проблем бидний анхаарал хандуулсан зайлшгүй шалтгаан нэг асуудал юу вэ гэхээр одоо дан ганц дээр дид бүтэцтэй хангалттай биш байгаа интернеттэй интернетгүй интернетийн хурд сайн муу гэсэн асуудал бол би яриагүй энийг би бол ярихгүй гэхдээ би өөр юм ярих гэдэг юм юу гэхээр яг зөвлөмжтэр бол энэ талаар бас байхгүй бид энэ талаар одоо ярих хэрэгтэй энэ одоо хүүхдүүдийн одоо суралцах энэ үйл явцт нь одоо яаж сургах вэ гэдэг дээр одоо бид нар ярих хэрэгтэй байна гэдгийг л одоо та бүхний анхаарлын төвд тавьмаар байна. За баярлалаа. Нэг хэсэг ингэж хэлсэнтэй. Компьютерийн мэдлэг ур чадвар бол одоо бол тийм бараг хүн болгонд байдаг ур чадвар болчлаа. Энийг бол одоо ерөнхийдөө хүн болгон л үргэлж эзэмшсэн байх ёстой. Амьдрал одоо зайлшгүй шаардж байгаа ийм ур чадвар болчихно тийм ээ. 15 20 жилийн өмнө болоод зарим багш нар энэ талаар мэддэггүй байсан бол энэ одоо ингийн асуудал та. Харин одоо бол бүх багш нар бол энэ технологийн ур чадварыг бол бүрэн эзэмшсэн интернетийг ашиглаж чаддаг энэ төхөөрөмжөд ашиглаж чаддаг байх хэрэгтэй болчихно. Тэгэхээр яг бид цар тахал бол одоо бид ингэж гинт одоо зайны сургалтын шилжсэн. Дэд бүтэц бэлэн байсангүй, платформуд бэлэн байсангүй, за энэ агуулгууд ч гэсэн одоо бас боловсруулагдаагүй байсан. Тэгэхээр энэ дээр бол учир тохиолдолтой зүйлүүд зөндөө байсан л та. Бид бол энийг одоо янз янзын аргаар одоо даван туулахыг бол хичээсэн янз бүрийн орнууд янз бүрийн арга барилаар бодвол одоо шийдэл гаргацгаалгыг олж ирсэн. Олон одоо сайн санаачлагаа одоо инновациудыг үзсэн бид нар бас хадлаа. Гэтэл нэгдсэн ойлголт бол бидэнд байгаагүй. Биднес бол нэгдсэн тийм загвар байгаагүй. Харин яг сахимаар жишээлбэл одоо Google-а хичээл ингээд зааж хахад одоо яг ямар байх ёстой бэ гэдэг талаар багш нар маань юу ч ойлгохгүй байсан багш нар тийм л одоо за Google платформ дээр та нар хичээлээ гэсэн одоо юм шаардлагатай юу одоо хэлсэн шүү дээ. Тийм болох дээр одоо энэ сэтгэл байгаагүй гэх нь одоо тайлбарлахад амтгалаа. Яг бидэн биш байсан багш
Гэхдээ яг судалгааны дүнд илүү үзэх юм бол одоо харилцаа бас харилцан одоо нэгнийхээ баг үүсгэсэн юм шиг одоо тийм бас төвлөлт ихсэн гарсан. Хүүхдүүд одоо уламжлалт аргаар хичээлээ одоо явмаар байна гэж байгаа хэрнээ бас цахимаар хичээл явж байхад бол биднес бас их сонирхолтой байсан гэж хүүхдүүдийн 40% нь бол бидэнд их сонирхолтой байсан гэж хэлсэн. Тэгэхээр фокус группийн ярилцлага дээр ч гэсэн бас хүүхдүүд энэ шинэ форматаар одоо ингээд хичээлд сонирхтой даалгавруудыг шинэ төрлийн даалгавруудыг биелүүлэх зэрэг бол бидний хувьд их сонирхолтой байсан гэж бас харуулжсэн. Гэхдээ багш нь баг байсан нөөц бас хязгаарлалтмал байсан учраас энэ хичээлүүдийг одоо яг төгөлтөр төгс төгөлтөр яг ийж бүрэн ингэж сайхан одоо цохим сонирхолтой болгож чадаагүй учраас бол бас үргэлжлүүлэлт байсан л байгаатай. А тэгтээ бол бас эерэг тийм бас үйлдэлүүд ч бас гарч ирсэн. Энэ дайны сургалтын үед бол одоо хүүхдүүд хэцүүлэг сурсан гэж хэлжсэн. За тэгээд индексийн одоо бас багш нар цохим шилжилтийг хэлэхэд Монгол бол бид нас одоо төрүүлэт явж байна. Олон улсын нийгэмлэгч гэсэн одоо Монгол улс төсөлд одоо яг энэ цахим шинжилгээний хувьд Монгол улс маш их өндөр одоо амжилттай түрээд явж байгаа. А тэгэхээр Монголын багш нар өөрсдийн өнгөрсөн үйлдэлгээнд бол бараг нэг 10% Кыргызстантай харьцуулах нь бол өндөр байсан. А Кыргызстаны одоо хатууд мужуудыг харуулдаг юм бол бас арай өөр өөр нэг хасах нэмэх 10% байсан шүү. За баярлалаа. За одоо тэгвэл эсвэл чи нэг асуулт аваад тэгээд арга хэмжээгээ бас өндөрлөхгүй болохгүй нэ. За чатар хоёр асуулт ирсэн байна. Нэг хоёр асуултаа энэ өрөөнөөс аваад тэгээд чатны чатар ирсэн асуултуудад хариулаад тэгээд арга хэмжээг өгдөртий. Сайн байцгаана. Намаг Айслав гэдэг онлайн сургууль Монгол. За Татьяна Алексеевна надад ч гэсэн би бас зөвхөн сургалтыг авахгүй байна. Хэрэг яг цаг сар татлын хэрэг явж байгаа тэр форматаар одоо цаана гэх юм бол би ч гэсэн энэ форматаар болоод би зань тавргатмааргүй байл гэж би хариулах байсан баг тийм. А одоо бол гэхдээ форматууд их өөрчлөгдөж байгаа шүү дээ. За хүн болгох талархаж илэрхийлээд байна. Яг гэвэл та нар үнэхээр их нүр их ажлыг бод нугласан байна. Их үр дүн гарсан байна. А энэ үр дүн бол одоо бас бидний хийж байгаа ажлыг одоо сайжруулах бас тусдахын болно гэдэгтэй хэлцэхгүй байна. Тэгээд байгууллагынхаа нэгэн өмнөөс та бүхэн талархаж илэрхийлээд та нарт одоо бас байгуур хийж байна. За нэг асуудлыг би төвшүүлэе гэж бодож байна. За багш нарын хариултанд ч тэр сургалтын хариултанд ч тэр байсан юу гэхээр би таасан байдал бол одоо их одоо дутмаг байна гэдгийг бол багш нар ч хэлсэн сургалт өөрсдөө ч бүлээн зөвшөөрч байна. За хүүхдүүд бол одоо уламжлалт байдлаар сургалт явж байгаа тохиолдолд цахимаар явж байгаа ч в условиях современного мира, в котором мы живем. И мне кажется, вот на вот это, может быть, чуть-чуть не хватило какого-то акцента или фокуса. Ну, возможно, это была не цель исследования, но я бы хотела обратить на это внимание. И второе... Бас нэг миний анхаарах асуудал юу анхаарлыг татгамаар асуулт юу байгаа гэхээр Тан дөрөв их олон санаачлалуудад бол хэрэгжсэн шүү дээ. Бид нэр бүгд мэдж байгаа. Зарим одоо санаачлалууд бол их өрдөнтэй байгаад одоо бас энэ бүсэд байгууллагууд ч гэсэн эдгэрийг одоо нэвтрүүлсэн байдаг. А гэхдээ сайн дурынхаа энийх хэлсэн. Сайн дурынхаа тухайн үед одоо яг нэг тийм сэтгэл байсан учраас яг тийм шаардлага өндөр байсан учраас ингэж энэ ажлыг хийсэн. А тэгээд дараагаар одоо бас ингээд дэмжлэг туталцаа багхгүй болох юм бол одоо ингээд энэ санаачлалууд ингээд зогсож исэн. Тэгсгээд ингээд ерөнхийдөө одоо тэр ирчин болоо буурч исэн. А тэгэхээр бид бол одоо бас зарим санаачлал гаргасан. Одоо энэ байгууллагуудтай бол бид нэр гэрээ байгуулад одоо бид нар хамтарч ажиллаж чинь. Манай платформ дээр бол 50 мянган багш зэрэг суралцах боломжтой ийм одоо хүчин чадалтай платформ гэж байна. Тэгээд энэ
платформыг бол байгаа шүү. Энийг ашиглаараа бид бол энэ дээр бол төр хувийн хэвшлийн байгууллага, төрийн бус байгууллагууд хамтраад бид нар одоо ингэж ийм платформыг багцсан шүү. Энэ төсөлтөө болуулаад одоо бас ийм үр дүнд хүрсэн шүү. Энийг ашиглаараа, энийг энэ талаар одоо боловсруулаараа гэж би уриалж байна. Тэгээд хувийн хэвшлийнхэн бол одоо бас ямтайгач хамтарч ажиллахад бэлэн байгаа, иргэний нийгэмтэйгач хамтарч ажиллахад бэлэн байгаа. Энэ гурван талын түншлэл бол их сайхан үр дүн гаргаж болно гэдгийг бол манай хоёр байгууллага одоо бодит амжилт дээр одоо нотолж чадсан шүү. Тийм болохоор энийг бас зөвхөнчтэй багтааж өгөөч гэж би хүсэж байна. Юу гэхээр энэ гурван түншлэлийн хувьбараар одоо бас ажилтг болцгаая. Тэгээд зорилт өмнө тавьсан зорилтондоо хүрээ гэсэн ийм уриалгаар би өгөөд босгоё. Та баярлалаа. Тийм ээ. Энэ чиглэлийн зөвлөмжүүд бол орсон байгаа, манай тайланд орсон байгаа шүү. За онлайнаар орсон нэг оролцогч асуулт тавьсан байна. Тэр асуулт хариулахдаа миний хувьд асуулт биш ээ. Миний хувьд зүгээр санаа байгаа. Эдгээртээ бас төлөвийн багийнханд бол баяр хүргэе. Захаас илэрхийлж байна. Их сонирхолтой зүйлүүдийг та нар олж тогтоосон байна. Судалгааныхаа үйл явцад. За дан ганц инновац одоо дайны сургалтанд байдаг шүү дээ. Олон одоо хэлбэрийн сургалтанд за боловсрал хүмүүжил олгох үйл явц зэрэг олон тооны инновацууд байж байгаа. Гэхдээ би та бүхнийг бас сэтгэлдэн тал дээр бас нэг анхаарахсаа гэж би бодож байна. Багш нар бол бас нэг тодорхой хэмжээний айцтай байдаг. Технологийн өмнө айц байдаг шүү дээ. Тэгэхээр яг уламжлалтай байдлаар одоо ингээд ангид цахимдаа хичээдээ заадаг байсан багш нар гинт л нэг өдөр одоо ингээд цахимаар явуулах болж гсэн. Тэгээд одоо энэ мэдээлэл технологийн мэдлэг бол одоо багш нарын хооронд харьцан адилгүй байж байгаа. Тэгэхээр энэ тохиолдолд одоо багш нарын бас сэтгэл санааны сэтгэлийн хувьд бас ямар одоо тийм ээ хямралтай байсан бэ гэдгийг бол бид нар бас мартаж болохгүй. Мэдээж багш нар бол альва инновацийг дуртай хүлээж авах байхalta. Гэхдээ техник тийг болоод байгаа юм гэсэн. За сургуульд ингээд зөндөө олон компьютер аваад тавьчих болно. Гэхдээ бол яг өөр асуулыг одоо бий болох хэрэгтэй. Багш нар багш нартай дэлгэцийг үзүүлдэг. Багш нар одоо бас одоо яг нэг их өндөр шаардлагаар ингэж дарамтлаад байхаас илүү одоо дэмждэг одоо санаач бүрийг нь одоо хөвгөлн дэмждэг тийм цаашаадаг ийм сургуулиуд одоо бас их өндөрт хүрчин шидэд тэр одоо тийм багш нар улам бүр одоо дахин дахин олон сайхан инновацуудыг хийж авах ийм одоо сэтгэл бий болж байна. За бүр хөдөөний амсгдсан зарим сургуулиуд хүртэл одоо хичээлээ заахтай WhatsApp платформыг хэрэгжүүлж байгаа. Гэх мэтчлэн их олон сайхан одоо инновацууд гарсан тэдгэрийг бол бид нэр бас цаашид улам хурдчилж олон энэ болж энэ боломжтой болол одоо бас хэрэгтэй байна гэдгийг хэлмээр байна. Баярлалаа. За тийм ээ бидний хийсэн судалгаа бол манай 3 орнд гарсан их олон сайхан сан санаачлагуудыг бас ийж гаргаж ирсэн дод бид их баяртай байгаа. Өөр бас их багтж байгаа. Эдгээрийг бол бид одоо түгэн дэлгэрүүлэх боломжийг нь бүрдүүлэх үүднээс тайландаа бол дэлгэрэнгүй тусгацсан байгаа. За үүнээс гадна бид Таджикистаны судалгааны багийн Шураев одоо бас цэгмэр оролцож байна. Таджикистанаас манай судалгааны багийнхан бүгдээр бүрэн бүрэлдэхүүнээр оролцож байгаа. За тэгээд тэдгээр Таджикистантай холбоотой асуултуудыг бас энэ тэр багийнхан дотор шууд хандуулж асууж болно шүү. За тэд бол чарамж багийн цэгмэр ирсэн нэг асуулт байна. Таджикистантай холбоотой асуулт байна. За дараагийн нэг асуулт нь болохоор Таджик багш нарын мэдээлэл технологийн одоо ур чадварын үнэлгээг хийхдээ одоо хідэн багшийг хамруулсан бэ? Тэгээд яг төвөрийг хийхдээ одоо ямар аргачлалаар төвөр бэ? За тэгэхээр манай судалгаа
Нэ болов одоо аргачлал түүхний одоо хэмжээ зэрэг бол бүгд тайланд байгаа. Гэхдээ энэ дээр хариулчихгүй. Микрофон хүргэчихээ. 2 сарын 16-нд бол Монголд презентаци хийсэн байгаа. Душанбайд ч гэсэн одоо 26-нд судалгааныхаа үр дүнг танилцуулахаар байгаа. За би асуултанд хариулж болох уу? Абдувахид Сахаров хариулж байна. За таны асуултыг харлаа. Хоёр дахь асуулт болохоор бид бол судалгааныхаа одоо аргачлалыг бол эхлээд туршиж үзсэн. За тэгээд энэ аргачлал маань одоо яг бүтэнтэй байх нь үгүй юу гэдгийг бол бид нар бас баг одоо төвөр дээр бол бид нар эхлээд бас туршиж үзсэн байгаа. Тэгээд тэрэн дээрээ одоо бас тэрэн залруулга сайжруулалт хийгээд тэгээд энэ өргөн хүрээнийхээ судалгаанд ашигласан байгаа шүү. За мөн танд энэ талаар нэмэлт мэдээлэл хэрэгтэй бол бид хуваалцахад бэлэн байна. За манай талент ч гэсэн одоо энэ аргачлалын талаар дэлгэрэнгүй орсон байгаа. Тийм болох теэр энэнтэй бас та танилцуулна үзье. Тэр төвөрийн талаар хэлэх гэдэг. За манай Тажикстанд бол 500 багт нарыг хамруулсан юм сурталтаа санал асуулга явуулсан. За энэ 500 багт нар бол төлөх чадвар одоо бас бүрэн дүүрэн гэж бид хэлэхгүй. Гэхдээ Тажикстаны ерөнхий байдлаар дүр зураг нь бол харагдана гэсэн өднөөс бол бид нарын 500 гэсэн энэ тоонд бол зогссон байгаа. Манай тэр арга хэмжээний нээлттэй эсвэл бас урдчихсан нэг бүс нутаг бол манай судалгаанд бол ороогүй. Тийм бол тэр яг Тажикстаны одоо нэгдсэн одоо ерөнхий дүгнэлт бол гарч чадахгүй байгаа. За дөрвөн бүс байгаа. Душанбе, Сагдис, Хакоская, гэдэг хит хитэн тэр бүс нутгуудаар бол одоо бид нар санамсаргүй түүний аргаар бид нар сургуулиудаач сонгосон. Тэр сургуулиуд сонгосон сургуулиуд дотор бас санамсаргүй түүний аргаар багш наруудыг сонгосон. За ингээд нийт 500 багшаас бид нар санал асуулт аваад тэгээд энэ гацсан дүнгийн дээр бол анализ хийсэн байна. За багш нарын ажлын ажилсан жилийн тоо туршлага за мөн дэс нь одоо мэдээлэл технологийн ур чадварын үнэлгээ за мөн асын зааны одоо аргаар хичээл заах туршлагын үнэлгээ зэрэг олон задрагаатайгаар болоод бид нар мэдээллийн технологийн ур чадвар ба зааны сургалтын мэдлэгийн одоо үнэлгээг болов хийстэй үрдөнгийн ингээд яг энэ задрагаар нь бас гарч байна. За бүс болгоом дуудаа харилцан адилгүй дүнгууд гарсан байж байгаа. Зарим тэр хөдөөний зарим аслагдсан уулархаг нутгаар багддаг одоо тэр сургуулиудын багш нарын хариултаа болов хотын төвийн нийслэлийн хотын төвийн сургууль байхаас болоод өөр байх нь бол дамжиггүй. За тэгээд байгууллагын танаа төрөний тэр санд хэлсэн юм гэдэг нь танаа байгууллага бол их чухал ажил хийж гүйцэтгсэн гэдэг дээр бол бид нар бас маш их талархалтай хүлээж авч байгаа. Тэгээд энэ төр говийн хөвшил болон иргэний нийгмийн түншлэлийн энэ арга хэмжээ одоо сайхан одоо үр дүн гарсан байна гэдгийг бол хэлж байна. Хүлэн зөвшөөрч баярлалаа. Баяр хүргэе. За бид нар одоо арга хэмжээг ингээд өндөрлөе. Бид урлагийн тоглолтоор арга хэмжээг эхлүүлсэн. Мөн урлагийн тоглолтоор арга хэмжээгээ өндөрлөж байна. Тэгээд түүний дараагаар бид бүгд хамтдаа нэг зураг авуулаад тэгээд оройн зогонд та бүхнийг урьж байна. Ах, ну,
Онлайн-участников, которые были сегодня с нами. Большое спасибо за участие и до новых встреч!